Түмний их entertainment үзүүлж байна. Хүүхдийн орчлон сэрэж хүдгийн тасаар цэцгэс гоё хүдэлсэн модны сэтгэл догдлоо хөгшил мордо дуран сундаа гамтай бүрээ газран гэж Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамжтай. Сүмний студийн уран бүтээл чам золон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран Билгийн удирдлагын тооллын 17 дугаар жарны алтан мөнчлөө тамхи гал дахиад жилийн зуны дунд улаанбарын сарын шинийн эсний цагаан бар өдөр зохион байгуулагдсан өмнөг ангийн цогтоо сум үүсгэн байгуулагдсны төв 58 жилийн амбэр цэнгэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлж байгаа байлаа. За ингээд 2 дугаар хэсэг бол 2 дугаар өдрийн уран насыг одоо үзэгчтэй авахындаа бүрэн ихээр нь төлөвлөхөд бэлэн болсон. За энэ цаг мөчид хурдан шүтэн насны мөрдийн уралдаан шанд шалах болгоод гарааны зурхаараа хөдөлсөн байна. За шүтэн насны мөрдийн уралдаан газраас суулгасан 48 хурдан үрээ бүртгүүлээд өнөөдрийн Сингал нааданд алтан доосон өргөж өмнгийн говийн алтан амир болсон цогтоо нутгийн тэнгэр дор шандас шалгахаар ийхүү гараанд гарсан байгааг үзэгчтэй авах харж байгаа. За эдэн дотор бол одоо өнөөдөр өмнөг ангийн зүүн мөсийн хурдан мөрдийн уралдаан болон төвийн мөсийн хурдан мөрдийн уралдаан хоёуланд нь харагдсан дунд ангийн эрдэнэ ласмын ангийн алдарт Донхорын сүмийн сүрэнгийн уралдаан цагаан үрээ одоо мөрдсөн байгаа харагдаж байлаа. За Монгол улсын алдарт яаж Вандайгийн бэр сайхан дундгой хурдаас одоо 2 үрээ мөрдүүлсэн байгаа харагдаж байлаа. За ер нь одоо олон зуутай хурдан хөлгөөл мордсон байгаа. За ингээд төхөөрөмжөнд үргэлжлэн за хөрчидөө өмнөг ангийн цогтоо сум үүсгэн байгуулагдсны төв 58 жилийн амбэр цэнгэл наадмын хурдан шүтэн насны мөрд гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэгс ахин эргэж газраас үлдсэн 48 хурдан дүмэн өгөөд ийхүү андар хүн дуурайгараа газар өмөрдөн өнөөдрийн хөл цэнгэл наадмын алтан доосоо гэж дундгой ангийн хулцмын ангийн алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төгсгийн үеж хурдлуулж байгаа. Дундгой ангийн эрдэнэ даасмын ангийн алдарт яаж Донхорын сүмийн сүрэнгийн хурдан цагаан үрээ одоо нэлээд дээгүүрхэн гарлаа. За энэ хамгийн надлаар ногоон зэжнэдээ сайхан хүрэн үрээ гарч ирсэн мөршилж харагдаж байна. За энэ бол одоо дундгой ангийн хул сүмийн үе аач Жамбалдэржин агваны хурдан хүрэн үрээ одоо гарч ирсэн мөршилж харагдаж байна. Дундгой ангийн Суусмын үе чөлтний завтчрын хурдан зээрдрээ тэр битүү цагаан нэмнэдээ одоо дунд алдан мөршилж харагдлаа. Ногоон зэжнэдээ сайхан азраган алтан үрээ хамгийн надлаар гараад ирсэн байна. Өмнөг ангийн цогтоо сүмийн үе Отхон баатарын хурдан цээр талцсан үрээ одоо гарч ирсэн мөршилдаа. Өдөр хэдэн үрээр гараад ирсэн байгаа. За өнгөн дээр юм бол одоо дундгой ангийн Хулцмын ангийн алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төгсөө үеж хурдуулдаг дундгой ангийн эрдэнэ ласмын ангийн алдарт яаж Донхорын сүмийн сүрэнгийн хурдан цагаан үрээ одоо гарч хөдөлсөн байгаа. Сүхбаатарын ангийн алдарт ангийн алдарт яаж дуурын цог үрийн унаган ийм одоо хурдан одоо байгаа. За 131 номертэй марцсан сартай хэрвээ одоо хойноос нэлээд эрчтэйхэн өршилж байгаа дундгой ангийн хулцмын мөнгөтийн хурдан хэрвээ гараад ирсэн өршилж байгаа харагдаж байна. За дундхан бүрэн дээр яваад өрөөнүүдийг сайхан харуулж байгаа. Улаан утастай үгээтэй сайхан хэрвээ одоо энэ өмнөний бүрээний 13 үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн байгаа. За энэ бол одоо дундгой ангийн хулцмын үе аач ангийн алдарт жиндингийн соломонгийн хурдан хэрвээ байна. Түүний ардал дээр яваад цэнхэр зэжмнэтэй 2 номертэй мөрдсөн сайхан хэрвээ одоо гараад ирсэн өршилж байгаа. За тэр бол одоо өмнөг ангийн цогцын сүмийн үеж мөнгөний хурдан хүн алдсан үрээ байна. Наадалт нь одоо сайхан цавдар үрээ гараад ирсэн өмнөг ангийн цогтоо сүмийн ангийн алдарт яаж инкэгийн хурдан цавдар үрээ гарч ирсэн байна. Дундгой ангийн хурдан сүмийн ангийн алдарт яаж Жамбалдэржин агваны хурдан хүрэн үрээ гарч ирсэн бол Донхорын сүмийн сүрэнгийн хурдан цагаан үрээ цаатлын 3 үрээний өнгөн дээр байгаа. За ингээд наадлаар нь бол одоо ингээд ангийн алдарт яаж инкэгийн хурдан цавдар үрээ нэвтэн дуулаад өнгөн дээр гарч ирсэн бол энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр дундгой ангийн хулцмын ангийн алдарт яаж жинлэнгийн соломонгийн хурдан хэрвээ гарч ирсэн байна. За бараан зэжнэтэй сайхан хэрвээ одоо хойноос дуулаад ороод ирсэн байгаа. Дундгой ангийн хулцмын яаж бомзны мэмлэгийн хурдан хэрвээ орж ирлээ. За толонгийн хонгорын наадмын өнөөдөр аяр гидэж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Цогтоо сумын болон эрдний хурдан зээр дээр харагдаад өнгөрсөн бол дундгойн дуусын чөлтвийн завтчрын хурдан цавдар үрээ болтын бутгуугийн хурдан зээр дээр гэсэн ийм эдэн үрээ мөн одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За бараан зэжнэтэй сайхан шарга үрээ бас одоо дээгүүрхэн гараад ирсэн өршилж харагдаж байна. За арын үрээнүүдийнх нь өнгөн дээр ногоон зэжнэдээ сайхан шарга халдсан үрээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо өмнөг ангийн цогтоо сумын төвшинбэрийн утган бүрий ярдан шарга халдсан үрээ гарч ирсэн уршаалаа. Хамгийн надлаар бараан зэжнэдээ сайхан хонгор үрээ бол одоо дундгой ангийн хул сумын үе ааш тогтхорны батшгийн хурдан хонгор үрээ одоо уршилнаа. За нэлээд одоо арханаар гарсан уршилж харагдж байна. Монгол улсын алдарт яаж Вандайгийн бэр сайхны хурдан хул үрээ энэ хэдэн үрээний өстөө өнгөн дээр гарч ирсэн уршилж харагдлаа. За ингээд арын үрээнүүд нь одоо энэ уршилж байгаа. Сайхан шарга халдсан үрээ бас одоо энэ
хамгийн наадлаар гараад ирсэн уршилж харагдаж байна. За ингээд харийн үрээнүүдийн хөл одоо тун ширүүхэн байгаа. За шарах хөлдсөн үрийн цогтоо усмын төвшинбэрийн утган бүрийн хордон шарах хөлдсөн үрээ саяд харагдаад өнгөрөх шиг болох юм да үзэгчтэй. Дунд вангийн хөлдсмын Монгол улсын алдарт яаж Вандагийн бэр сайхны хордон хул үрээ цэнхэр цээжнээд энэ одоо уршилж харагдаж байна. Өнгөн дээр нь одоо сайхан шарах үрээ гараад ирсэн. Өмнө вангийн мандасмын яаж Бат Эрдэнэ жимцийн хордон шарах үрээ гарч ирсэн уршилж харагдаж байна. Ахаад одоо сайхан хээр зоохор үрээ өмнө вангийн цогтоо усмын яаж мөнгөрдний хордон цоохор үрээ гарч ирсэн байна. Хол улаан шар цээжнээд сайхан зээр дүрээ одоо дээгүрхэн сайхан гараад ирсэн. Дунд вангийн хулсан юу яа саадарчин бацргалын хордон зээр дүрээ байгаа харагдлаа. Өнгөн дээр нь ахаад одоо сайхан тод улаан шар хувцастай цээжнээд сайхан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн байгаа. Энэ бол Содонбаатарын Найдан дөржийн хордон хүрэн үрээ юм байгаа юм. Дунд вангийн хулсан юу яа Тогтвордны Батшгийн хордон хонгороо. Энэ бол одоо өмнө вангийн цогтоосмын ангийн алдарт яаж аюурдны жаргал сайхан агсны говшинкын шиг наадан дааган насандаа аригж байсан даншиг хонгор азрагныхаа төл ийм одоо хордон үрээ байна лээ. За ингээд одоо энэ хэдэн үрээний өнгөн дээр ягаан цээжнээд сайхан хонгор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ сартай хонгор үрээ бол одоо өмнө вангийн цогтоо усмын яаж хүрвийн авирын хордон сартай хонгор үрээ байгаа юм үзэгчтэй. Хуйлгаан мөрвийн авирын хордон сартай хонгор үрээ гараад ирсэн байгаа. Авир үеч одоо их насны мөрдийн уралдаанд хурдан халиумраа ам хүзүүнд орлуулад за мөн одоо авирын дүнбэрийн хордон бор халдсан мөрийг айргийн дөрөв дурдуулсан байгаа. Тогтвордны Батшгийн хордон хонгороо хойноос одоо суулаад нэлийн хөл ирчтэй хэн байгаа харагдж байна. Битүүн нэмнэтээ сайхан халтураа гараад ирсэн. Түүний ард талаар ногоон зэжнэтээ шарах үрээ бас одоо дээгүрхэн гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй хахан харж байгаа. За ногоон зэжнэтээ сайхан шарах үрээ. За энэ шарах үрээ чинь одоо хэн иврээсэн бэлээ. Нэг л одоо таньж өгөхгүй байх чинь. За энэ бол одоо Дунд вангийн хулцсан юу яаж Бомсандын мэлгийн хордон бор үрээ одоо хамгийн наад талд нь гараад ирсэн байна. Жижигхэн үгэтээ битүүн нэмнэтээ сайхан жижигхэн бор үрээ бол Дунд вангийн хулцсан юу яаж Бомсандын мэлгийн хордон бор үрээ юм байна. За өнөөдөр их үеингэл нааданд хоёр шүтгэн үрээ мартуулсан хээр үрээ нь бол одоо үзүр хэдэн үрээнд гараа ивсэн байгаа. За бараан зэжнэтээ ахаад одоо сайхан шарах үрээ одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За одоо урьдчилан үзүүрийнхээ өрөөнүүдийг сайхан харуулнаа. Энэ өнгөн дээр нь явж байгаа сайхан халдсан үрээ бол одоо өмнө вангийн цогтоо усмын юу яаж Гутганбаатарын хордон халдсан үрээ юм байгаа юм үзэгчтэй. За өнгөн дээр нь явж байгаа ногоон зэжнэтээ хүрэн үрээ бол одоо хордон соёлын насны мөрдийн уралдаанд их насны мөрдийн уралдаанд одоо хордон холмроо айрагдуулсан Жамбалдоржийн агваны хордон хүрэн үрээ гараад ирсэн байгаа. Инкигийн хордон цэвдэр үрээ хамгийн ард талд нь байна. Өнгөн дээр нь одоо сайхан битүүн нэмнэтээ зээр дүрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Булан эрдний хордон зээр дүрээ юм байгаа юм. За энэ хоёр үрээнийх нь өнгөн дээр Дунд вангийн хулцмын ангийн алдарт Жинлэнгийн цулгангийн хордон хээр үрээ бас одоо гарч ирсэн уршилж байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дунд вангийн хулцмын ангийн алдарт Болдын Будгуугийн хордон зээр дүрээ гарч ирсэн байна. За энэ бол одоо хордон төлгөө хөрөмбөрний эзэн ангийн алдарт Дунд вангийн хулцмын Доржинцангийн Батбаягийн оногн адуу юм байна да. За ингээд үзүүрийн хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дунд вангийн хулцмын ангийн алдарт жаргал сайхны Эрдэнэ төвсийн хөвж орлуулдаг Эрдэнэ далайсны ангийн алдарт Донхрын сүмийн сүрэнгийн хордон цагаан үрээ одоо өдөлсөн яваараа өнөө жил өмнө ангийн зүүн бүс болон төвийн бүсийн хордон мөрдийн уралдаанд хоёуланд нь айрагдсан том жижиг олон уралдаанд руу жаргаж байгаа ийм одоо хордон үрээ байгаа. Айргийн дөрөвдөр гараад ирсэн сайхан хонгор үрээ бол одоо өнгөрсөн жил Дунд вангийн бэрс ингээд наадан таагнасандаа айргаж ирсэн Дунд вангийн цагаан дэлгэр сүмийн төвшин жаргалын хордон хонгор үрээ байна. Өргөн ангийн баян өндөр сүмийн ангийн алдарт даваа сүрэнгийн намдонгийн оногн адуу байх хэвээр 131 номертэй мөрсөн дундгой хөлтийн мөнгөтийн хордон хэрүүрээ гарч ирсэн бол цаатлаар нь Дунд вангийн хулцсан юу яаж Бомсандын мэлгийн хордон хэрүүрээ гэсэн дөрвөн үрээ одоо арийнхаа эдэн үрээнээс нэлээд зэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлжээ. Дундгойн дөрвөн үрээ гарч ирээ хөдөлсөн байгаа. Өнгөн дээр нь бол яваад хордон цагаан үрээ бол Сүхбаатарын ангийн Асгад сүмийн ангийн алдарт дугуйн цог үрийн оногн адуу юм байгаа юм. Эцэг нь 2011 онд Дорн ангийн 80 жилийн өн бэрсэн гад наадам дааган насандаа дөрүүлээ шүтлэн үрээ Сүхбаатарын 70 жил тархинд дурлаж байгаа 15 дурлалсан. За мөн одоо өнгөрсөн жил Сүхбаатарын ангийн бэр наадам аман хүзүүн дуртасан юм одоо сайхан цагаан ширэг газраг байдгийг байгаамаа. За ингээд арын үрээнүүдийг харуулж эхлэхэд цэнхэр зэжнээдээ сайхан хүрэн үрээ өршлээд байгаа. Энэ бол одоо өмнө вангийн цогцлын сүмийн уу яаж мөнгөөрийн хордон хүрэн үрээ байгаа юм. Дунд вангийн хулцмын юу Тогтвордны Батшгийн хордон хонгор үрээ орж ирсэн. Даншиг хүрэн газаргынх нь одоо төл ихтэй ийм хордон үрээ байна да. Хамгийн ард талын битүүн нэмнэтээ хүрэн үрээ бол одоо дундгойн дуусын шүлтмийн зогточрын хордон зээр дүрээ байна. Бомсандын мэлгийн хордон бор үрээ түүний ард тал дээр Болдын Будгуугийн хордон хар үрээ ороод ирсэн. Сүхбаатарын ангийн халдсан сүмийн ангийн алдарт Жамбын мөнгөсрөнгийн адууны өгшөлтэй ийм одоо хордон үрээ байлаа. Талангийн хонгор нааданд одоо айр ярахнаар хурдалсан байгаа. За Монгол улсын алдарт Вандагийн бэр сайхны хордон гол үрээ саяхан харагдаад өнгөрсөн 3 үрээний өнгөн дээр урьдчилаа. Бараан зэжнээдээ сайхан шарах үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа. За энэ шарах үрээг л одоо нэг л таньж өгөхгүй одоо үрээ яваад байгаа. За Жамбалдоржийн агваны хордон хүрэн үрээ одоо ногоон зэжнээдээ уршилж байгаа. Өмнө вангийн мандаа сүмийг яаж Бат Эрдэнэ одоо хордон шарах үрээ гарч ирсэн байгаа. Бат Эрдэнэ жимцийн хордон шарах үрээ гараад ирсэн байгаа. Мөн одоо өмнө вангийн хаан хонгор сүмийг яаж Бат хоёрын хордон хул үрээ дээр эмэгтэй хүүхэдтэй энэ хэдэн үрээний хамгийн цаадлаар уршилж байгаа харагдаж байна. Наадлынхан цоохор үрээ бол одоо өмнө вангийн цогтоо сүмийг яаж Мөнгөрдний хордон хээр зоохор үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа.
За өмнө аймгийн Мандай сумын үеж Батэрдний жимцийн хурдан шарга үрээ бол Сүхбаатар өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байдаг. Мөнхөрдний хурдан хээр цохор үрээ ари хитэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн сайхан хол үрээ бол одоо өмнө аймгийн хан хонгор сумын үеж Батбаярын хурдан хол үрээ үзэгчтэй. За ингээд нэг 20 өдрийн бүрэн дээр яваад үрээнүүдийг манай зурлаж үзэгчтэй авахынтай одоо сайхан харуулсан байгаа. За эргээд одоо тон утгах үзүүрийн мөрдүүдийг сайхан харуулнаа. За одоо өөртөө дүрийн мөрдүүдийг харуулж эхэлгээд за тэжнээтэй ногоон тэжнээтэй сайхан шарга үрээ гараад ирсэн байгаа. Өнгөн дээр нь бол одоо Хүрвийн аврийн хурдан сартай хонгор үрээ гарч ирсэн. Өмнө аймгийн Цогтоо сумын үеж аврийн хурдан сартай хонгор үрээ гараад ирсэн байгаа. За энэ цагаан тэжнээтэй сайхан шарга халдсан үрээ бол одоо энэ өмнө аймгийн Цогтоо сумын үеж Төвшинбэрийн отхон бүрийн хурдан шарга халдсан үрээ явах шиг байна. За ингээд өөртөө одоо үзүүрийн хөрөнүүдийг сайхан харуулна. Цаад талд нь одоо сайхан зэвдрээ гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Содонбаатарын найдан дөржийн хурдан зэвдрээ явах шиг байна. Дунд аймгийн Хол сумын ангин алдар бие Цэрвийн Содонбаатарын юу найдан дөржийн хурдан зэвдрээ гараад ирсэн байгаа. Хар хазрагаа яригдуулсан. За ангин алдар бие өмнө аймгийн Цогтоо сумын үеж инкэгийн хурдан цавдүрээ бол одоо мордын өнгөн дээр нэг сайхан гарч ирээ эргээд үлдсэн байгаа болтой байна. Шаравцтай үгээтэй сайхан зэвдрээ нэг удаа гараад ирсэн байгаа. Энэ хэдэн үрээний нэг өнгөн дээр өмнө аймгийн Цогтоо сумын үеж Отхон Баатарын хурдан зэвэрлэлсэн үрээ гарч ирсэн байгаа. За ногоон зэвшнээтэй энэ нэг Отхон бүргийн хурдан шарга халдсан үрээ одоо тэр хамгийн цаад талд нь иршиж байна. 3 үрээний одоо 3 бүгийн үрээний дунд талд нь ороод ирсэн сайхан шарга үрээ бол өмнө аймгийн Цогтоо сумын үеж Төвшинбэрийн Отхон бүргийн хурдан шарга халдсан үрээ юм байгаа юм. Дунд аймгийн Хол сумын Монгол улсын алдарт үеж Бандагийн бэр сайхны хурдан хул үрээн дээр одоо араас дуулаад залгаж ирлээ. За Бандагийн бэр сайхан алдартын хурдан хул үрээ 10-ийн бүрэн дээр үржлээд байгаа. Энэ одоо сайхан хүрэн үрээ Улаан шар зэвшнээтэй ахаа сайхан зэвдрээ хүрэн зэвдрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Энэ Содонбаатарын найдан дөржийн хурдан хүрэн үрээ байх шиг байна. Түрүүнийг бол одоо Саадарчин Бачиргалын хурдан зэвдрээ байм. Дунд аймгийн Луусмын Чүлтмийн цогцолчны хурдан зэвдрээ одоо сая харагдаад өнгөрлөө. За энэ хэдэн үрээнийг өнгөн дээр Дунд аймгийн Холцмын үеж Гомдонгийн баян бэлгийн хурдан бор үрээ гараад ирсэн бол ангин алдарт үе Дунд аймгийн Холцмын Жиндэнгийн Цолмонгийн хурдан хээр үрээ хамгийн ард талд байгаа. Дунд аймгийн Холцмын ангин алдарт үе Болдын Бутгуугийн хурдан хар үрээ одоо ахаад ард талд нь гараад ирсэн. Цэнкэр зэвшнээтэй жижигхэн хүрэн халдсан үрээ бол өмнө аймгийн Цогцын сумын Мөнхбаярын хурдан хүрэн халдсан үрээ. За өнгөн дээр нь ахаад одоо зэвшнээтэй сайхан зэвдрээ нэг гарч ирсэн бол Дунд аймгийн Хол сумын үеж Тогтгорны Батшгийн хурдан хонгор үрээ гарч ирсэн. Монгол улсын алдарт үеж Бандагийн бэр сайхны даншиг хүрэн алганыхын төл ихтэй. За эцэг нь бол одоо Говьшингийн дэшиг наадам 2011 онд даагам насандаа аяр гэдэж байсан. Өмнө аймгийн аймгийн алдарт үеж аюулны жаргал сайхан агсны даншиг хонгор алганыхын төл ийм одоо хурдан үрээ байлаа. За 131 номертой мөрсөн Дунд аймгийн Хол сумын Мөнх хотын хурдан хээр үрээ хамгийн ард талд нь байгаа. Бомдны баян бэлгийн хурдан хээр үрээ Варан зэшнээтэй хамаа үзүүн дээр аяргийн дөрөв дээр гараад ирсэн цэнкэр утастай үхэтэй зэвдрээ бол одоо Дунд аймгийн Хол сумын ангин алдарт үе Доржинцангийн Батбаягийн өнөкөн адуу Дундгой холны ангин алдарт үе Болдын Бутгуугийн хурдан зэгээ үрээ. За Бутгуу алдарт бол одоо энэ Цогтоогийн нэвчэн дээр аргагүй одоохон сайхан наадаж байна. За өчигдөр одоо анцаргаа харигдуулсан байгаа. Ахаад одоо игнос хязаалан үрээ бас одоо харигдуулсан байгаа. За ингээд өнгөн дээр нь бол одоо Дунд аймгийн Эрдэнэ далайн сумын ангин алдарт үе Донхрын сумын ясрынгийн хурдан цагаан үрээ хөдөлсөн яваарэ. Өнөө жил одоо Өмнө аймгийн Хамбог цомон зохион байгуулагч аймгийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аяригдсан байгаа. Өмнө аймгийн Далан задаг дотноо зохион байгуулагч аймгийн Төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн аяригдсан. Мандавагийн наадамд бас одоо аяригдсан байгаа. За ингээ баян бэлгийн хурдан ээрвээ бол Дунд аймгийн Хол сумын Талангийн хонгорооны дахилга наадамд аяригчаад давхруугаар иж уралдаж байгаа. Өнгөрсөн жил Дунд аймгийн баяр наадамд аяригдаж байсан. Дунд аймгийн цагаан дэлгэр сумын Төвшин жаргалын хурдан хонгороо мөн одоо гарч ирсэн уршилж байгаа. За араас бол одоо Тогтгорны Батшгийн хурдан хонгор туулаад өдөрийн хэдэн үрээр одоо нэлээд давхан шургалаа. Дунд аймгийн Хол сумын үеж Гомцонгийн баян бэлгийн хурдан бороо энэ хоёр үрээнийхээ өнгөн дээр гарч ирсэн бол Өмнө аймгийн Цогцын сумын Мөнхбаярын хурдан хүрэн халдсан үрээ. Дунд аймгийн Хол сумын ангин алдарт үе Жинлэнгийн Цолмонгийн хурдан жижигхэн хээр үрээний ард талдаар Дунд аймгийн Хол сумын ангин алдарт үе Болдын Бутгуугийн хурдан хар үрээ гараад ирсэн уршилж байгаа. Хар үрээ бол Сүхбаатарын ангин Халдан сумын ангин алдарт үе Түмэн олондоо дэндүү хэмээн алдарсан Жамбын мөнх сүрэн алдартын Адуун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байлаа. Өмнө аймгийн Цогцын сумын Мөнхбаярын хурдан хүрэн халдсан үрээ тэг 2 номертой мордож өнөөдөр гарсан цагаас хойш одоо тархинд орууллаа. За өнгөн дээр нь бол одоо Дунд аймгийн Хол сумын Гомцондын баян бэлгийн хурдан бор үрээ гарч ирсэн байгаа. 131 номертой мордсон Дундгой холтын Мөнх хотын хурдан хээр үрээн дээр 12 үрээ нь одоо залгаж ирээ зөв талаар нь дуулаад уршиллаа. За бор үрээ өнөөдрийн наадмаас одоо нэлээд өтүр дүүхэн уралдаж мэдмээр одоо үрээ байна да хөнгөн хөгөд унцсан өтүр дүүхэн уралдаад байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа сэрвэлсэн сайхан хонгор үрээ бол одоо Дунд аймгийн Хол сумын үеж Тогтгорны Батшгийн хурдан хонгор үрээ. Батшиг гэдэг залуу бол одоо аймгийн алдарт үе цолон дээр нь тун ойрхон яваа ийм одоо уяачин байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хонгор үрээ өнгөрсөн жил Дунд аймгийн Бэр Сангад наадманд харагдсан Дундгойн цагаан дэлгэрийн Төвшин жаргалын хурдан хонгор үрээ. Гэлэг жимтийн Төвшин жаргал гэдэг үлээ дээ. За ямар ч юм одоо Төвшин жаргалын хурдан хонгор үрээ Өрөн аймгийн баян өндөр сумын Даасрынгийн нэмлэгийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байна да. За Болдын Бутгуугийн хурдан цагийн үрээ өнөөдрийн наадманд ямар ч сан одоо хайргаас асагдахгүй юм байна. Овийн бүсийн дэшиг наадамд нэг өдрүүл одоо хоёр харагдсан төлгөө хөрөмбөрний эзэн аймгийн алдарт Доржинцангийн Батбаягийн одоо онгон адуу юм байна лээ.
За Дундгуаймгийн хул цумын байж Гомсондын баян бэлгийн хурдан хэрвээ амнан гайдал татаа цагаан өрөөний одоо уруудлаар нь туулаад ушуу үлгэж харагдаж байна. Дундгуаймгийн хул цумын ангин алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хүйж орлуулдаг Эрдэнэ дэдэ сумын ангин алдарт яаж Донхрын сумын сүрэнгийн хурдан цагаан өрөө бол одоо хамаг үзүүн дээр гараад ирсэн Сүхбаатар ангин Асгат сумын ангин алдарт яаж дугуйн зүгүүдийн унаган дуу хурдан бураацрагныхан төдийн байгаа юм. За энэ одоо цагаан өрөөний эцэг бураацраг нь бол одоо Даагнасандаа Норон аймгийн 80 жилийн ойд төрүүлсэн өнгөрсөн жил Сүхбаатар ангин барьсан гэдэг нааданд хамаг үзүүн дурдсан Асгат сумын нааданд одоо 4-5 удаа бараг төрүүлсэн байгаа. Харахгүй одоо сайхан том хууран дуухан ясан толгойтой голоороо их сайхантай энэ тийм бор атраг байдгийн байгаа юм. За одоо бол бараг цагаан болсон байгаа хаатай. За ингээд өнгөний 3 үрээ бол одоо өнөөдрийн нааданд ер нь тун дөрөнгөн байгаа юм байна. Өмнө ангийн цогтуу сум үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн ам барьсан гэдэг наадмын хурдан хязгаарлан насны мөрдийн уралдааны өнгөн дээр Дундгуй аймгийн хул цумын яаж Гомсондын баян бэлгийн хурдан хэрвээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Дундгуй аймгийн Эрдэнэ дэдэ сумын ангин алдарт яаж Донхрын сумын сүрэнгийн хурдан цагаан өрөөг Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгс алдарт одоо үйж орлуулдаг. За говийнхан бол одоо Эрдэнэ төгсийг Гөөгөө гэдэг нэрээр намтахгүй сайн мэднэ. Айргийн гурав дээр гараад ирсэн сайхан зэр төрөө бол одоо Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт яаж Болдын Бутгүүгийн хурдан зэр төрөө. За Бутгүү алдарт бол одоо Адарганы уралдаанд хурдан хонгор газаргаа Ламбагшийнхаа нэр дээр уралдуулж одоо ам хөдөнд уралдуулсан байгаа. За Айргийн дөрвийн хонгор өрөө бол одоо Дундгуй аймгийн хул цумын уяа Тогтгордны Батшгийн хурдан хонгор өрөө Айргийн дав дээр Дундгуй аймгийн хул цумын Бондын баян бэлгийн хурдан бор өрөө орж ирсэн байгаа харагдж байна. Түвшин жаргалын хонгор өрөө тархинд уралдаж байгаа суулаа. За бор өрөөний цаад талд нь яваад хар өрөө бол одоо Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт яаж Болдын Бутгүүгийн хурдан хар өрөө байгаа. За хамгийн ардалд одоо харагдаад өнгөрсөн хээр өрөө бол Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт яаж Жинлэнгийн Соломонгийн хурдан хээр өрөө өнгөрсөн жил одоо төрсөн дөө Цогтбаатрын хурдан Буурал дүрэг Өмнө аймгийн одоо баяр ангид нааданд Эрдэнэ дундсанд нь аярагдуулсан засгийн газрын говийн бүсийн хурдан бэртийн уралдаанд зарлуусаар угаад одоо 6-7-оор хурдуулж ирсэн ийм одоо сайн үеч юм байдаг. За үзүүрийн 3 өрөөч өнөөдөр одоо тоосон өрөөтэйг юм да. Таралдах юм бол одоо үзүүрдүүгэн бол одоо таралт мэдмээр хөлтөө ийм одоо 3 өрөө урлаад байгаа. За ингээ шүтлэн насны бэртийн уралдааны хөнгөн дээр бол Дундгуй аймгийн хул цумын яаж Гомсондын баян бэлгийн хурдан хэрвээ одоо хөшөөлсөн хэвээрээ цаадлаар нь Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсөө хүйж орлуулж байгаа Донхрын сумын сүрэнгийн хурдан цагаан өрөө байгаа. За яг үзүүр дээр ирэхэд цагаан өрөөний зөв талдаа байгаа хэрвээ буруу талдаа байгаа. За хоёр өрөө одоо чухам үзүүр дээр аль нь дийлэх нүг дээр харъя хоёулаа хөлтэй юм аа ингээд Гомсондын баян бэлгийн хэрвээ түрүү мууны дуртал Донхрын сумын сүрэнгийн цагаан өрөө ам үзүүр дурталдаа Дундгуй хурдан ангин алдарт яаж Болдын Бутгүүгийн хурдан цагаан өрөө Айргийн 3 дурталсан бол Болдын Бутгүүгийн хурдан хар өрөө Айргийн 4 дурталж Дундгуй хурдан Тогтгордны Батшгийн хурдан хонгор өрөө Айргийн 5 дурталлаа. За хурдан хэрвээ түрүү мууны дурталсан Дундгуй аймгийн хул цумын яаж Гомсондын баян бэлгийн хурдан бор өрөө харайхан ариг чадлаа 6 дурталлаа. 5 руу 1 орж ирээд одоо эргээд өлчих шиг боллоо. За 7-гийн өрөө бүгдээрээ харъя. Дундгуй аймгийн хул цумын ангин алдарт Жинлэнгийн Соломонгийн хурдан хэрвээ тархинд дурлаар угаад өнөөдрийн нааданд 7 дуртан орж ирлээ. 8-д өнгөрсөн жил Дундгуй аймгийн барьсан гал нааданд айрагдсан Дундгуй аймгийн цагаан дээр сумын Түвшин жаргалын хурдан хонгор өрөө хордоллаа. За усал гарсан цагаасаа их сайхан тархинд дурлаа. За 9-д Өмнө аймгийн Зовцын сумын Мөнхбүрийн хурдан хүрэн алдсан өрөө ордолсон бол Дундгуй аймгийн хул цумын Найдан дэрчийн хурдан хүрэн өрөө бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. 131 номертой ямарчсан Мөнх хотын хурдан хээр өрөө бас одоо нэлээд дээгүүрхэн орох шиг боллоо. За мөн одоо тэр Болгон Эрдэнэ хурдан зээрдрэг дээгүүр орсон. Энэ дэлгэсний орж байгаа шарга өрөө бол одоо Өмнө аймгийн Цогтоо сумын бай Төвшин баярын Отгон бүргийн хурдан шарга өрөө байна. За энэ сая орсон сайхан зээрдрээ бол одоо Саадарчин Бачиргалын хурдан зээрдрээ бас одоо нэлээд дээгүүрхэн орлоо. За хоёрыг өөргөө танилцуулах бай. За баярлалаа. Би Дундгуй уулз чимээрэт Тогтгордны Батшиг байна. За хангороо нэг авах. Энэ хангороо манай Эрдэнэ төгсөх юм байна. Ашигт баагандаа гэж суулштай байсан. Хонгороос төл өрөө бай. Хөрөнгөний төл. Манай хоёр дөрөс хөрөнгөний төл. Тийм энэ жилд тоо. Энэ жил хоёр дахь оруулалт байна. Гол анхны эхлэн 4-оор давчих чадсан байхгүй. Тавал чүү. Танаагаад ус сайхан ачаад байна. Тэглээ. Түрүүн 4 хязаалаа. Дараагаа сайхан орлоо. За хоёрыг өөргөө танилцуулах бай. Аа хоцсон байж баян бэлэг гэдэг. За хэрвээ унгаад байна. Өөрөө унгаад. За энэ жилд төрж байна. Энэ жил хоёр дахь оролдож байна. Далангийн хонгорт харагдчихад. Сая энэ дээрээ хоёр дахь сайхан дөрвөллөө. Үзүүрээр уралдаа сайхан боллоо. Аа сайхан боллоо. За өөр ямар насны хүнтэй вэ? Аа хязаалантай ирсэн 11 хоёр шүтлэн морд болсон нэг нь зургааллаа. За эсвэл Сүхбаатар өгч ядуу. Их нь болохоор манай найз Наран гэрлийн төр тогт найз юм бэлгэнд өгсөн. За хоёр өргөө хоёр шүтлээ харагдав. Аа баярлалаа. Хоёр шүтлээ харагдлаа. За одоо мөчлөө. Одоо мөчлөө энэ манай хоёр дахь хонгаад таа. Ангад одоо юу наа таа. Хонгор ордоо хонгороо зах. Над бэлгэнд өгсөн. Ногоо өрөө. Ногоо өрөө вакцины үндэс төр хараад байгаа. Мөнгөсрөнгийн татвар нэг. Тэндөө мөнгөсрөнгийн. За хоёулаа яаж оруулж байна юм бэ?
цэгээ өөр анх нь оролдог. Эсвэл энэ хонгор харахын дээр хараа додоо гарсан. За энэхүү өмнө шаргалгавынхаа хоймор талд нь орших Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн ам барь цэнгэл наадмын хурдан шүтэн насны мөртийн уралдаанд төрүүлж харагдсан хөлбөтийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өгж байна. За шүтэнгийн уралдаанд газар сууларсан 48 хурдан үрээ шандас шалгаснаас Дундуу аймгийн хулд сумын үеж Гомсөндийн баян бэлгийн хурдан хэрүүрээ түрүү магнад хурдаж сүмний ихийн автан жолоо өргүүллээ. Ам хүзүүн Дундуу аймгийн хулд сумын аймгийн алдарт яж жаргал сайхны эрдэнэ төгсөө өж орлуулсан Дундуу эрдэнэтэй аймгийн алдарт яж Донхрын сумын ясрынгийн хурдан цагаараа ордоллаа. Айргийн 3 Дундуу аймгийн хулд сумын аймгийн алдарт яж Болдын бүтлгүүгийн хурдан цэгийн өрөө хурдалсан бол хурдан харуурай айргийн 4 ордоллаа. За айргийн 5 Дундуу аймгийн хулд сумын яж Тогтхордны Батчгийн хурдан хонгороо тус урдалж өйсөн эзэн унсан хүүхэд наадамчин олноо байсгалаа. За ингээ шүтэн насны мөртийн уралдаа өргөн нэлэр сайхан зохион байгуулагдаж түрүүлж харагдсан хурдан шандас төмөн эхүүдийн алдар цолыг дуудаж шагналыг гардуулан өглөө. За өнөө жилийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны 58 жилийн ам барь цэнгэл наадмыг мянгат малчтан алдаршуулах зорилго өгөхөө ийхүү одоо зохион байгуулж байгаа гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгасан. За тэр утгаараа бол одоо Цогтоо сумаас төрөн гарсан мянгат малчид бас одоо энэ сумынхан барь цэнгэл наадмыг ивэн дэдэн хамтран оролцож байгаа гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгая. Өмнө их entertainment үзүүлж байна. За Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны 58 жилийн ам барь цэнгэл наадмын хурдан соёлын насны мөртийн уралдаанд шанд шалга хөлбөд гарааны зургаар өдөлжээ. За соёлын насны мөртийн уралдаанд газар сууларсан 30 хүрээ хурдан үрээ өртгүүлээд өнөөдрийн хөл цэнгэл наадманд автан давсан өргөөр мөрсөн байгаа. Түрүүнд одоо шүтэн насны мөртийн уралдаанд хээр үрээгийн төрүүлэгсэн Дундуу аймгийн хулд сумын үеаж баян бэлгийн хурдан бор үрээ одоо мөрсөн байгаа харагдж байна. Дундуу аймгийн хулд сумын үеаж Ямбалдөрчийн бүрүүсрэнгийн бүрүүсрчийн хурдан зэгэл үрээ мөрсөн байгаа. За энэ дэлгэцийн үзүүр дээр харагдаад байгаа шотон зүйлтэй сайхан хүрэн буурал үрээ бол одоо Дундуу аймгийн хулд сумын үеаж Сэдэн живийн тэрэн дундын хурдан буудан үрээ өнгөрсөн жил одоо Өмнөг аймгийн Тэврээ сумын 80 жилийн ам барь цэнгэл наадманд түрүү магнаа том жижиг олон уралдаанд одоо төрүүлсэн хурдан буудан үрээ өнөөдрийн наадманд мэдэн дээгүүрхэн уралдах таамагтай үрээнүүдийн нэг бол одоо зүй ёсоор одоо нэрлэгдэж байгаа. За тэрэн дундуу гэдэг үеж одоо их насны мөртийн уралдаанд Улмрын айргийн архнаар хурдалсан бүүтэн соёлын өнөөдрийн наадмаас одоо мэдэн дээгүүрхэн уралдах баха. За ингээд одоо хурдан соёлын насны мөртийн уралдаанд шанд шалга хурдан хөлгөө төхөөрөмжөндөө бүрэн зайхан хүрсэн байгаа. Хэдхэн мөчийн дараагаар мандайлагчийн төхөөгөр өнөөдрийн хоёр цэнгэл наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зургаагаас иргэнэ. За соёлын насны мөртийн уралдаан бол одоо тоосонд нь орсон тэр жилийн амирыг бүтэн зэрэгэдэг гэж одоо бэлэгшээдэг. За хоржидоо Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн ам барь цэнгэл наадмын хурдан соёлын насны мөр гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан гаргалээ. За хурдан бүр азарганы уралдаанд айргийн лав дурлуулсан Өмнөг аймгийн Хамбог сумын яаж буян өргөд хоёрын хурдан хулуурай нэлээд одоо дээгнэр гараад ирсэн уршилж харагдаж байна. За хамгийн ард талаас ногоон зэжнэтэй сайхан засмал дэлтэй загал өрөө өршилсэн Өмнөг аймгийн Цогтоо сумын яаж төгшин бэрийн отгон бүрийн үйж урдуулж байгаа.
өмнө аймгийн мандалд болсон юу ташнимын эрдэнэ үеийн хурдан лагдуураа нэлээ хойгондод гарсан уршилж байгаа хийн нэр явж байгаа тэнкэр уцтай үхэдтэй цээжнэтээ сайхан зээрдраа дундуу аймгийн хулцмын ангин алдарт байж болдын модгуугийн хурдан цэгээврээ гараад ирсэн байна. За мөн одоо дундуу аймгийн хулцмын уяач за энэ нөгөө ган хуйгийн инктавагийн одоо хурдан цоогуураа гараад ирсэн уршилж харагдаж байна. Хөнгөн дээрээ сайхан хээрвээ гарч иржээ. Дундуу аймгийн хулцмын уяач ямар дөржин мэмби хурдан хээрвээ өнөөдрийн ихэр цэнгэл наадмын хурдан соёлын нэмэртийн хуралдааны хөнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Өмнө аймгийн цогтоо болсон уяач Санжаагийн утган бутын хурдан хулуурын одоо түүний ард талдаар гараад ирсэн байна. Тасарсан дөрвөн үрээний хамгийн ард талд нь яваад битүү нэмнэтээ сайхан цэгэл үрээ бол одоо дундуу аймгийн хулцмын уяач ямар дөржин мөрөвдөржийн хурдан цэгэл үрээ гараад ирсэн уршилдаа. Дундуу аймгийн хулцмын уяач мөнхөрийн эрдэнэ өчрийн хурдан хээрвээ аман хөтөн дээр мөн гараад ирсэн уршилж харагдаж байна. За айлгийн 3 дээр гараад ирсэн сайхан цэр дөрийг бол одоо дараахан танихгүй явах шиг байна. За 4 дээр бол одоо дундуу аймгийн хулцмын уяач ямар дөржин мөрөвдөржийн хурдан цэгэл үрээ гараад ирсэн одоо уршилж харагдаж байна. За мөн одоо тэр аман хөтөн дээр яваад халдсан үрээ бол одоо тэр дундуугийн хултын уяаны аваас одоо мартсан гэмээр ийм үрээ харагдаж байна. За магадгүй бол одоо жамбал дөржин мөрөвдөржийн одоо уяаны баттай гэмээр ийм сайхан битүү нэмнэтээ халдсан үрээ өнгөн дээр аман хөтөн дээр гараад ирсэн уршилж байгаа. Дундуу аймгийн хулцмын уяач жамбал дөржин мэмби хурдан хэр үрээ өнгөн дээр байгаа. Өмнө аймгийн цогтоо болсон уяач Санжаагийн утган бутын хурдан хулуураа аяаргийн нам дээр гарч ирсэн бол хурдан хэр шүтлэнгийн дөрөв мөнгөнд хурлуулсан дундуу аймгийн хулцмын бомцны бэмбэлгийн хурдан бороо хари хитэн үрээнийх нь өнгөн дээр гарч ирсэн уршиллаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр бараан цэжнэдээ сайхан хүрэн үрээнийг одоо гараад ирсэн уршилж байгаа. Дундуу аймгийн хулцмын уяач ган хуйгийн инктавагийн хурдан цоогуураа буурлуураа хоёр нь хоёулаа бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээ хурдан соёлын нэмэртийн уралдааны хоёр нэмэртүүд аргагүй одоо хөлтэйхэн байгаа юм байна. Хөлийн ирж бол одоо саарга ягаачгүй байгаа. За соёлын нэмэртийн уралдаан хамгийн огттой хамгийн хямртай тоосонд нь орсон тэр жилийн хэмрийг бүтэн сэргээдгээ гэж одоо манай хөлөг эрдэнэ мөрөнд дэйлэн цацсан мөртөн зэйд Монгол түмэн бол одоо бэлэгшээдэг ийм хэмрийн сайхан бас байгаа. Ингээд үзүүрийн одоо мөртүүдийн 10 хэдийн мөрөн дээр яваад мөртүүдийг сайхан харуулад за тун утгагүй өнгөний мөртүүдийг ахаа сайхан харуулнаа. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан азраган хүн үрээ гараад ирсэн бол дэлгэсний харагдаж байгаа сайхан азраган хул үрээ өмнө аймгийн хам богцмын уяач буян өлзөн өргөд хоёрын хурдан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. За азрагны уралдаанд Орон аймгийн Матад сумын Монгол улсын алдарт уяач Батчрын зөндөө атлын өгшөлтэй хурдан сайхан бор азрагаан аяаргийн давд урдуулсан байгаа. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр цээжнэтэй ахаа сайхан хүрэн зээрдрээ нэг гарч ирсэн байна. За хул үрээ шарахгүй хойгоноос гарч ирээд бас одоо эрчтэйхийн уршилж өгч нь вэ. Өнөөдрийн наадмын тус одоо үзүүрийн хэдэн үрээн дээр очиж уралдаж мэдмээр төлтэй байгаа ийм одоо үрээ байгаа харагдж байна. 52 номертэй марцсан дундуу аймгийн хулцмын уяач Отхон мөрийн мөрөвдөржийн хурдан цэгээ үрээ гараад ирсэн уршилж байгаа. Улаан цэжнэтэй сайхан хул үрээ бол өмнө аймгийн цогтоо болсон Чингисийн хурдан хул үрээ авах шиг байна. За манай зөвлөлийн дунд одоо хальтхан сайхан харагдаад өнгөрсөн учраас одоо тань жимтсэнгүү зарим үрээнүүдийг за одоо өөртөө үзүүрийн хөөрөнүүдийг сайхан харуулнаа. За энэ өнгөн дээр нь яваад байгаа хүрэн үрээ бол одоо өмнө аймгийн Баян овоосон уяач Батмөнхийн Отхон мөрлийн хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дундуу аймгийн хулцмын ангин алдарт уяач Болдын мод хүүгийн хурдан хүрэн үрээ хамгийн ард талд нь гараад ирсэн байгаа. За энэ хэдэн үрээнийхэн цаа талд нь ахаад нэг сайхан бор үрээ гарч ирсэн бол бомцны бэмбэлгийн хурдан бор үрээ одоо энэ хийн дээр уршилж байгаа. Шүтлэн хэрвээгэн түрүү мөнгөний тодлуулсан өмнө аймгийн цогтоо болсон уяач Санжаагийн утган бутын хурдан хул үрээ морд тэргэнгүүдээс одоо үзүүрдүүхэн сайхан гарсан байгаа. Өмнө аймгийн цогтоо болсон Төвшинбэрийн утган бүрийн одоо хөвж хурдлуулж байгаа. Мандал болсон Дашнимын эднэ хоёрын хурдан загал үрээ сая одоо харагдаад өнгөрдөө. За хурдан соёлын нэмэртийн уралдааны хөнгөн дээр дундуу аймгийн хулцмын уяач ямар дөржин бэмби хурдан хэрвээ өдөлсөн хэвээрээ хулцмын уяач мөнхөрийн эрдэнэ өчрийн хурдан хэрвээ аман хөзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа бол аяаргийн 3 дээр одоо битүү нэмнэтээ сайхан халдсан үрээнийг одоо гараад ирсэн уршлаад байгаа. За энэ халдсан үрээг одоо төдийлөн бас одоо сайн таньж өгөхгүй байна. Жамбал дөржин мөрөвдөржийн уяаны болтой гэмээр сайхан халдсан үрээ гараад ирсэн байгаа. За хүүхдийн ховдос одоо мөрнийхэн дээр одоо цэжнээ 100 нэмнэг харж явахад бол одоо тэдний уяаны болтой гэмээр ийм одоо халдсан үрээ гараад ирсэн. Бүртгэл дээр бол одоо үртгэдэг үрээ юм байна лээ. За ингээд өмнө аймгийн цогтоосон үүсгэн байгуулагчны төвх 58 жилийн амьд зангад наадмын хурдан соёлын нэмэртийн уралдааны үзүүрийн 3 соёлон бол одоо нэлээд зэрэгэн гараад ирсэн байгаа. За Монгол одооны үндсэн зүйлс болсон одоо хоёр сайхан хэрвээ хөтлөө гараад ирсэн бол дундуу аймгийн хулцмын уяач Цэдэн живийн зэрэн дундуу хурдан бүүдэн үрээ аяаргийн дөрвдөр гараад иржээ. Жамбал дөржин мөрөвдөржийн хурдан зэгэд үрээ аяаргийн давтаар байгаа. За Санжаагийн утган бутын хурдан хул үрээ мөн одоо ороод ирсэн байгаа. Болдын бут хүүгийн хурдан хүрэн үрээ 7-8 бүх цангаар ороод ирсэн байгаа болтой байна. За өмнө аймгийн Баян овоосон Отхон мөрлийн хурдан хүрэн үрээ сая одоо харагдаад өнгөрлөө. Өмнө аймгийн цогтоо сумын уяач Өөцсөн Батүрийн хурдан цоогуурын ус одоо харагдаад өнгөрсөн байна. За энэ өмнө аймгийн хам богцмын уяач Буян өлзийн өргөд хоёрын хурдан хулуурын одоо тэр хэрвэний цаатлаар нь дуулаад уршиллаа. За наадлын хэрвээ бол одоо номергүй хүүхэдтэй учраас одоо танихгүй байна. Дунд аймгийн Хулцмын аймгийн алдарт яаж Жаргал сайхны Эрдэнэ төгсгийн үеийн болтой гэмээр сайхан хэрвээ гараад ирсэн байгаа. За гэхдээ бол одоо энэ хэрвээ хүүхэд нь номергүй умардсан учраас яг одоо тэрний үрээгээ баттай хэлгээд бол одоо жаахан төвөгтэйхэн байгаа. За ямар ч сан буруудлаар нь өмнө аймгийн хам богцмын
яаж буян элзэн өргөл хүйгийн хурдан хулуурай жижигхэн хулуурай голоорон их сайхан бэрдагдавхан эстэй доогоорон их алттай ийм одоо хулуурай хойноос туусаар байгаа үзүүрийн хэдэн хүрээний ард дээр сайхан залгаад ирлээ. Хамгийн ардалт нь улаан авцтай өгөхөд сайхан цоогуурай бол өмнө аймгийн цогтоо болсон юу яаж Өөцийн Батбарын хурдан цоогуурай байна. За энэ дунд талд яваад байгаа хоёр цоогуурай бол хоёулаа одоо энэ дунд аймгийн Холцмын аймгийн алдарт яаж Бадам оргийн мөнгө хотын хожирд болж байгаа. Ган хүйгийн их таваагийн хоёр цоогуурай байгаамаа. За дунд аймгийн Холцмын аймгийн алдарт яаж Болдын Мутгуугийн хурдан зэр дүрээ одоо энэ гараад ирсэн байгаа. Дунд аймгийн Холцмын Дөшин Жирмуулийн ингэрээр нутагтай аймгийн алдарт яаж Содны мөрөв самбын оног авдаг юм байна. За баян мэлгийн хурдан бороо сая харагдаад өнгөрсөн бол дунд аймгийн Туусмын аймгийн алдарт яаж Тэмрэл дөржин эрдэнэ хоёрын өнгөн намхтай хурдан бороо хамгийн ард талд нь гарч ирсэн байна. За өнгөн дээр нөгөө Санжаагийн Утган Батын хурдан хулуурай байгаа. Энэ дэлгэсний харагдаж байгаа загал ураа бол одоо өмнө аймгийн мандтаа болсон юм яаж Дашнымын эрдэнэ хоёрын хурдан загал ураа өмнө аймгийн хан онгорсмын аймгийн алдарт яаж Батчулууны төмөн бэрийн оног авдаг юм байна да. За ингээд дунд аймгийн Холцмын яаж Цэдэн живийн цэрэн дундын хурдан Бүүдэн үрээ одоо саяын эдвэрээний өнгөн дээр сайхан гарч ирсэн уршилж байгаа харагдлаа. Дунд аймгийн Холцмын яаж Мөнхбөрийн эрдэнэ чирийн хурдан хэрвээ гарсан цагаас их сайхан дарганд орлоо. Битүүраа нэмнэтэй сайхан улаан хэрвээ гараад ирсэн байгаа. Энэ бол дунд аймгийн Холцмын яаж Мөнхбөрийн эрдэнэ чирийн одоо хурдан хэрвээ юм байгаамаа. За хурдан соёлын насны мөрдийн хуралдаанд бол одоо газар цугларсан 30 хурдан мөрөөнүүд өнөөдрийн хөлс ингээд алтан доосон өргөж байгаа. Аман хүзүүн дээр гараад ирсэн сайхан бүүдэн мөрөө өнгөрсөн жил өмнө аймгийн Сэврээ сүмийн ойд одоо түрүү мөрөө дурласан. За мөн одоо намар оройхон болсон төрийн төмөнөх Монгол улсын алдарт яаж Виндагийн мэр сайхны 5 30 хурдан хөрөн мөрөөний медаль хоёр ингээд наадмын ус одоо төрүүлж байсан байхаа. Том жижиг олон хуралдаанд төрүүлж яригч байгаа. Ийм одоо хурдан мөрөө байгаа. За гарсан цагаас эхэлж хөдөлж оруулсан дунд аймгийн Холцмын Бямби хурдан хэрвээ сая харагдаад өнгөрсөн бол өмнө үеийн цогтоогийн Отгон Батын хурдан хулуурай. За энэ нөгөө Баян мэлгийн хурдан бороо харагдаад өнгөрлөө. Жамбал дөрчин мөрөв дөрчин хурдан зэгэлүрэ. Дунд аймгийн Холцмын яаж Ган хүйгийн Инктавагийн хурдан зоогуурай. Түүний ардал дээр өмнө аймгийн цогтоо болсон Чингисийн хурдан хулуурай орж ирсэн байгаа. 52 номертой мөрцө холдын Отгон мэрийн мөрөв дөрчин хурдан зэгэлүрэ. Мөн одоо ороод ирсэн байна. Ган хүйгийн Инктавагийн хурдан зоогуурай. Өмнө аймгийн цогтоо болсон яаж Өөцийн Батбарын хурдан зоогуурай. Сая одоо дэлгэсний харагдаад өнгөрлөө. Улаан авцтай өгөөдтэй. За энэ зоогуурай одоо Ган хүйгийн Инктавагийн хурдан зоогуурайг аймгийн алдарт яаж Бадам оргийн мөнгө одоо ууж хурлуулдаг. Өөрийнх нь одоо 2008 оны сайхан овоос өмнө зохион байгуулагдсан засгийн газрын хөрийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд азарган соёлын арайж байсан хурдан зоогоор атрааныхан төл юм байна юм. За өмнө үеийн цогтоогийн Чингисийн хол урээний өнгөн дээр нь гараад ирсэн энэ зоогуурай бол мөн одоо тэр Ган хүйгийн Инктавагийн хурдан зоогуурай хоёр хэдхэн зоогуурай мартуулсан хоёулаа дархин дурлаад байгаа. Өмнө аймгийн хан богцмын яаж буян элзэн өргөл хүйгийн хурдан хулуурай. За азарганы уралдаанд одоо хурдан бор азарган айргийн давд урдалсан дунд аймгийн Холцмын яаж Ямбал дөрчин мөрөв дөрчин хурдан зэгэлүрэ энэ хуран үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн бол цаадлаар нь Болдын Мутгуугийн хурдан зэр дүрээ дунд аймгийн Холцмын аймгийн алдарт яа Содны мөрөв самбын оног авдаа. Болдын Мутгууг яаж одоо түрүүн шүтлэн насны мөрдийн уралдаанд хоёр үрээ айргаж болсон байгаа. За шүтлэн хэрвээгэн дөрүүлгсэн Гомдон нимийн мэлгийн хурдан бороо сая харагдаад өнгөрсөн бол дунд аймгийн Холцмын Луусмын аймгийн алдарт яа Тэмрэл дөрчин эрдэнэ хоёрын хурдан борврын ус одоо сая харагдаад өнгөрлөө. Дунд аймгийн Холцмын яаж Ямбал дөрчин Бямби хурдан хэрвээ одоо энэ дэлгэсний харагдаж байна. За хэрвээ одоо хурдан соёлын насны мөрдийн уралдааныг гарсан цагаас эхэл сайхан дархин дурлсан. За өмнө аймгийн цогтоо усмын бай Төвшин бэрийн Отгон бүргийн одоо хойш хурлуулж байгаа. Өмнө аймгийн Мандал усмын бай Дашнымын эрдэнэ хоёрын хурдан загал ураа айргийн урав дээр гараад ирсэн байна. Дунд аймгийн Холцмын яаж эрдэнэ өчрийн одоо хурдан хэрвээ хөтөлсөн хэвээрээ дунд аймгийн Холцмын яаж Цэдэн живийн цэрэн дундын хурдан Бүүдэн үрийн аман хүзүүн дээр байгаа. За Могогийн Бүүдэн гэдэг бүр өнөөдрийн нааданд аргагүй бас одоо үзүүр дүүхэн уралдаг хүрээний нэг бол яахан аргагүй мөн юм байгаа юм. За Болдын Мутгуу алдартын хурдан зэр дээр хамгийн ард талд нь байгаа Баян мэлгийн хурдан бороо одоо түүний өнгөн дээр Сэнкэр зээжнэтэй цагаан авцтай өгөхөд онсон сайхан цагаан бороо бол одоо дунд аймгийн Луусмын аймгийн алдарт яаж Жигмэдийн Тэмрэл дөржин эрдэнэ хоёрын хурдан бороо юм байгаамаа. Үе утгаараас одоо унган адууныхаа зөвдлийнх нь одоо тэр ташаантлагын ар хавтгай дээр өнгөн намаг дардаг өнгөн тамгатай адуунууд нь Улсын орон нутагтаа олон дөрвөлж харагддаг ийм сайн адуутай сайн уяж хүмх юм бол одоо Тэмрэл дөржин эрдэнэ хоёр уяж хэлнэ. За энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр одоо сайхан хулуурай гараад ирсэн өмнө аймгийн цогтоо болсон уяж Санжаагийн Отгон Батын хурдан хулуурай. За Отгон Батын хурдан хулуурай бас л одоо морд ирсэн цагаас хойш одоо тэрхэн сайхан уралдлаа. За түүний ардал дээр одоо өмнө аймгийн хан богцмын буян элзэн өргөл хүйгийн хурдан хулуурай орж ирсэн байгаа. Дунд уугийн хурдын Бямби хурдан хэрвээ. За хөтлөөд өсөн дунд аймгийн Холцмын уяж Мөнхбөрийн эрдэнэ өчрийн хурдан хэрвээ одоо энэ хоёр хэрвээнийхээ өнгөн дээр байгаа. За эрдэнэ өчрийн хурдан хэрвээ хөд одоо жаахан цалаймаар болцсон гэмээр харагдаж байна. За өнгөний мөрдний байр салгидсан байгаа. Үзүүр тал нь бол одоо ингээ газрын жийдэнд гарч ирэхэд бүгээр чигэлж явах шиг байна. Энэ бол одоо өмнө аймгийн цогтоо сумын уяж Төвшин бэрийн Отгон бүргийн үеж хурлуулж байгаа. Өмнө аймгийн хан онгорсмын аймгийн алдарт бай Төмөн голондоо жижиг Думбай аймгийн алдарсан Батчулууны Төмөн бэрийн унаган адуу өмнө аймгийн Мандал усмын Дашнымын эрдэнэ хоёрын хурдан загал урээ. За хурдан загал урээ өмнө аймгийн
цогтоосон үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн амьд зингэд наадмын хурдан соёлын стимерти уралдааны хөнгөн дээр сэрэгтэн сайхан гарч ирээ уужирлаа. Аман хөтөн дээр дунд бангийн холцмын байж мөнхөрийн эрдэнэчлийн хурдан хэрүүрэ айргийн урав дээр дунд хурдын ямбал дөржин ямбын хурдан хэрүүрэ айргийн дөрөв дээр өмөргөгийн цогтоогийн санжаагийн отгон бутын хурдан хулуурай гарч ирсэн. За 7-8-ийн мөрөн дээр болтын бутгуугийн хурдан зээрдрээ өршөөлж байгаа. За гомны мэн бэлгийн хурдан бороо түүний ардтал дээр гараад ирсэн бол 52 номер тэмэрсэн дунд бангийн холцмын байж отгон мэрийн мөрөв дөржин хурдан цагаарэ мөн одоо дэлгэснээ харагдаж байна. За одоо ингээд урагшлаад өдрийн хэрөнүүдийг ахаа сайхан оруулна. Хурдан соёлын стимерти уралдаан гарааныхаа зурхаа гасаргаад газрын жийжинд бол одоо нэгэнд гарч ирсэн байгаа. За зэр түрээний ард дээр яваадгаа зэр түрэг бол дараахан таних бүр яваа. За бомныдын бэмбэлгийн хурдан бороо 10 хадын бүрэн дээр өшөөлж байгаа. Дунд бангийн холцмын ангин нартаа содны мөрөв зомби унаган одоо болтын бутгуугийн хурдан зэр дөрэ. Ган уйгийн таваагийн хурдан зохорыг дунд бангийн холцмын хурдан хөнгөрөлт мөртэй ангин нартаа яаж Батан мөрөв мөнгөт яаж өгч хурдуулдаг. Нуусмын ангин нартаа жигмэдийн нэмрэл дээр чи эрдэнэ үеийн одоо хурдан Бороо одоо энэ хэдэн хүрээний хамгийн ард талд нь байгаа. Өмнөг аймгийн хам богцмын Буянгалцын өргөд үеийн хурдан хуулуурай. Өнгөн дээр нь Өмнөг аймгийн цогтоосмын яаж Санжаагийн Утган батын хурдан хуулуурай гэсэн ийм хэдэн хүрээ гараад ирсэн байна. За ер нь одоо соёлын стимерти уралдааны үзүүрийн уралдаан гэдэг аргагүй одоо үзүүчтэйхэн сайхан болох нэ. Олон мөрөн соёлонгууд уралдаж байгаа. Олон мөрөн соёлонгуудтай бас одоо онцгой сайн уралдаад байгаа. Азарган үрээ гэх юм бол одоо энэ Өмнөг аймгийн хам богцмын яаж Буянгалцын өргөд үеийн хурдан хуулуурыг одоо хэлэхээр байна да. Хойноос одоо туулсаар байгаа үзүүрийн хэдэн хүрээний ард дээр гараад ирсэн байгаа. За өнгөний хуулуурын одоо Өмнөг аймгийн цогтоосмын үе Санжаагийн Утган батын хурдан хуулуурын байгаамаа. За ингээд цогтоосм үүсгэн байгуулагчныхаа төвд 58 жилийн амьд зингэд наадмын хурдан соёлын стимерти уралдааны үзүүрийн нэг тасарсан 3 үрээний ард дээр уршлаад байгаа. За 2 хээр үрээний одоо байр солигдсон байна. Дунд аймгийн холцмын үе Ямбал дөржин мэмбийн хурдан хээр үрээ өнгөн дээр гараад ирсэн бол холцмын үе Мөнхөрийн эрдэнэчлийн хурдан хэрвээ ард дээр нь одоо уршилж байгааг үзэгчтэй охин харж байгаа. За өнгөн дээр нь бол одоо цагаан загал халдсан үрээ бол одоо мэдэн сэрэгэн гараад ирсэн байгаа байлгүй дээ. За авраан нэмнэтээс охин хэрвээ гарсан цагаас ихэлж одоо дархин дурлалцаар байгаа одоо жоохон салааж байгаа харагдаж байна. Энэ дэлгэсний авилаж байгаа хэрвээ бол дунд аймгийн холцмын үе аач Ямбал дөржин мэмбийн хурдан хэрвээ байгаа юм үзэгчтэй. За гэхдээ бол одоо болоогүй байгаа юм байна. Эрдэнэчлийн хурдан хэрвээ бол одоо сууж байгаа үрээ бол одоо биш юм шиг байна. За одоо өөрчлөлт өнгөний хөөрөнүүдийг одоо зүрхийг одоо сайхан харуулнаа. Өнгөн дээр юм бол одоо цагаан үрээ. За бүүтэн үрээ гараа идсэн байгаа юм байна шүү. Бүүтэн үрээний өнгөн дээр ахаад одоо цагаан үрээ гараа идсэн юм шиг байна. Дунд аймгийн холцсон мэж Сэдэн живийн зэрэг дундын хурдан бүүтэн үрээ. За орон нутгатаа бол одоо ер нь олон дөрвөлж харагдсан аргагүй одоо хурдан үрээ. Дундгүй урдад өмнөгүй хойдлын хитэн сумдаар бол одоо олон дөрвөлж харагдсан ийм одоо хурдан өмнөх байгаа. За өнгөний цагаан үрээ өнөөдөр одоо үзүүр талын сайхан бүгээрээ дэхэлсэн байгаа. Захилжива цагаан дээрийн ямцах шиг энэ сайхан загал үрээ бол Өмнөг аймгийн хан хонгорсмын ангин алдарт яаж Бачлооны дүмбэрийн оногн одоо Өмнөг аймгийн цогтоосмын үе төвшин баярын отхон бүргийн үеж хурдуулж байгаа. Өмнөг аймгийн Мандалуусмын Дашнимын эрдэнэ үеийн хурдан загал үрээ байгаамаа. За отхон бүрг гэдэг нь одоо хурдан хязгаарлан насны мэрдийн уралдаан сайхан халдсан үрээ бас одоо гарсан цагаас ихэл тархин дурлцаар байгаа 6 дурлаж ирсэн бол өнөөдөр соёлын насны мэрдийн уралдаанд хурдан загал үрээгээ хол друулыг хийгэрн байх газаргүй боллоо. Дунд аймгийн холцмын үе яаж Сэдэн живийн зэрэг дундын хурдан буудан үрээ ам үзүүн дээр Бямбын хурдан хэрвээ айргийн 3 дээр байгаа. Дундгийн холдын эрдэнэчлийн хурдан хэрвээ айргийн 4 дээр өмнө үеийн цогтоогийн Санжаагийн Утган батын хурдан хуулуурай айргийн 5 дээр байгаа. За 6 төлөгийн бүрэн дээр Дунд аймгийн Луусмын аймгийн алдарт үе жигмэдийн нэмрэл дээр жив эрдэнэ үеийн хурдан бороо гарч ирсэн. Өнгөн нэмэгтэй хурдан бороо бол одоо морин үрээ баг шиг байна. За хуулуурын ард тал дээр Өмнөг аймгийн хам богцмын байж Буянгалцын өргөд хоёгийн хурдан хуулуурай гараад ирсэн байгаа шүү. За ер нь одоо хаан газрын наадмыг ер нь ханамал уяата хатмал мөрөн зөөлөн гэдэг дийлж уралдаж байдаг. За энэ олон сайхан мөрөн зөөлөнгүүтээ энэ тэнцүүхэн уралдаж байгаа энэ Өмнөг аймгийн хам богцмын байж Буянгалцын өргөд хоёгийн хурдан хуулуурай бол одоо ер нь тун хурдан үрээ байна. Доогуураа их сайхан алдар сайтай голын мэр их сайхантай ийм үрээ байгаа харагдаж байна. Дорн аймгийн Батбат сумын Монгол улсын алдарт байж Батчрын дэндүү хатрын хоногн хурдан бор азаргаан бол одоо азарганы уралдаанд айргийн дав дурлуулсан соёлынгийн уралдаанд азарган хол соёлон ахаад харагдуулахыг ер нь байх газаргүй юм байна. За энэ уран үрээний өнгөн дээр бол одоо Дунд аймгийн хол сумын үе аач Мөнхөрийн эрдэнэчлийн хурдан хээр үрээ гараад ирсэн уршиж байгаа. Битүүн нэмнэтээ хээр үрээ гарсан цагаас ихэл тархин дурлсан бол одоо 4-5-ын бүрэн дээр уршлаад байгаа. Дунд аймгийн хол сумын үе аач Ямбал дөржин мэмбийн хурдан хээр үрээ мөн одоо гарсан цагаас ихэл сайхан тархин дурлаа. Одоо айргийн 3 дээр за ам хөзүүн дээр Дунд аймгийн хол сумын үе аач Сэдэн живийн зэрэг дундын хурдан бүүтэн үрээ гарч ирсэн. Могогийн бүүтэн гэдэг үрээ аргагүй л одоо хурдан үрээтэй мөрөн үрээ байх чиртэй байгаа юм. За өнгөн дээр бол одоо загал үрээ гараад ирсэн. Өмнөг аймгийн Мандалуусмын яаж Дашнимын эрдэнэ үеийн хурдан загал үрээ Өмнөг аймгийн цогтоосмын үе яаж төвшин баярын отхон бүрг гэдэг залуу үеж орлуулсан нутгийнхаа одоо төвд 58 жилийн амьд зингэл наадмын хурдан соёлын уралдаанд одоо хол дөрүүлгэн ирэхээр одоо хурдан явааг үзэгчтэй охин харж байгаа. За энэхүү Өмнөг аймгийн Мандалуу Өмнөг аймгийн цогтоосм үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн амьд зингэл наадмын
Хурдан соёлын насны нэмэр уран дэрж ирэхэд Өмнө Говьмгийн Мандлоо сумын яаж Дашнимын Эрдэнэ үерийн хурдан дагалвраг Өмнө Говьмгийн Цогтоо сумын яаж Төвшин бэрийн Оттон бүрэг гэдэг залуу хойч орлуулан төмний ихийн алтан жолоо оргиуллаа. Өмнө Говьмгийн хан хурсмын ангин алдарт яаж Очлооны төмөн бэрийн ангин авдаг байгаа. За хурдан хулмарын тархинд дурлцаар байгаа айрг ярахнаар хурдалсан Дунд Говьмгийн хул сумын яаж Сэдэн живийн зэрэндүү хурдан бүүдэн үрээ ам хүзүүнд за үзүүрээр ирээд үзэгчд рүү бас одоо хэлрээд ороо ивчж харагдаж байна. За хол юм арийнхаа өрөөнүүдээс одоо үзүүрийн хоёр үрээ бол одоо хитргийн хол салсан юм байна. За ингээд могогийн бүүдэн өрөөнүүдийн наадад ам хүзүүнд жоо болоо да. За ингээд арай жоохон бас одоо дутуухан тарган дуухан уяатай яваагаар цагаан өрөөний хойноос одоо туулсаар угаад арайхан одоо хурж хэмжилгээ үзүүр дээр одоо ингээд ам хүзүүнд орсон үзүүр дээр бол одоо шогшиж байгаа харагдаж байна. За айргийн гурав гарсан цагаас их тархинд оруулсан Дунд Говьмгийн хул сумын Чамбал дөрчин юм би хурдан хэрвээ одоо хурдаллаа. За мордож одоо аргагүй цувсан байна. Мордын тамирыг бол одоо ихээхэн шалгасан ийм уралдаан болж байгаа юм байна. Айргийн дөрөв дээр Өмнө Говьмгийн Цогтоо сумын Санжаагийн Утган батын хурдан хуулуурын орж ирж байгаа харагдаж байна. Өмнө Говьмгийн Цогтоо очоод одоо соёлынгийнхоо түрүүг үрдсэн бол ахаад одоо Утган батын хурдан хуулуурын айргийн дөрөвд одоо хурдан орж ирлээ. Өмнө Говьмгийн Цогтоо сумын Санжаагийн Утган батын хурдан хуулуурын айргийн дөрөв айргийн дав Дундгой хултын Болтын мөд хүүгийн хурдан зайрдраа 6-ад Өмнө Говьмгийн хам богд сумын Боин үлдсэн өргөл хоёрын хурдан хуулуурын ордаллаа. Мөн ч хурдан үрийн амд арайхан харагжилгаа 6-ад ордаллаа. За гарсан цагаас ихэл тархинд дурлсан Дунд Говьмгийн хул сумын яаж Мөнхбүрийн Эрдэнэчийн хурдан хэрвээ аргагүй одоо тамираа шавах гэж ингээд үзүүр дээрээ шажилсан байгаа. За зөв талаар нь Дунд Говьмгийн хул буусмын ангин алдарт яаж Тэмрэл дөрчин Эрдэнэ хоёрын хурдан бороо одоо орж ирээ 7-д ордаллаа. Өнгөн намгатай ороо 7-д ордалсан. За 8-9 энэ нөгөө Баян бэлгийн хурдан бороо мэдээний өрхөн ороо ивчлаа. Эрдэнэчний хэрвээ бүр шогссоор байгаа одоо 10 гаргаар ороо ивчих юм болоо да. За энэ хурдан соёл насны нэмэрдийн оролдоон өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Би Дунд Говьмгийн хулцсан амиг алдарт мод. Хамт хайрыг авч уу. За тэгэлээ сайхан дэвжин дээр сайхан хурдаа. Зэр дрөнийхээ одоо мөчлөг. Зэр дрон дорд түрүү самбах хоногоор. Бэлгэн дэсэн. Самбах баярлаа гэдэг даа. За өөрөөр Дунд Говьмгийн хулцсан Сэдэн живийн зэрэг дунд үг байна аймаг алдарт. өөр дөрөж хамаас. Тэгэл. Энд дээр төрөж. Данж гуравтаар. Нэг түрүүл нэг ам уулж. Энд дээр дахин ам уулж. Бараг наад ухаанд өрж. Өөрөөр За өөрөөр төлөхгүй. За би Дунд Говьмгийн хулцсан ингээд юм гэсэн байна. Хэрвээ хамгаад оноо. Энд дээр төрөж. За өөр юм жил гурав уралдаж байна да. Ооны наад талаа. Энд дээр ороо. Санжаагийн тухай. Энэ өөрөө нөгөө. За. Хатуу. Дөрөв. За. Тогтоосон соёлноос түрүү явуулаа бас тийм ээ. Тэглээ их сайхан байна манай. Хондроо энэ дээр орж. Хондроо энэ дээр шүү. Яваа намд орсон. Аюултай сайн. Баярлалаа. Өмнө Говьмгийн Цогтоо сумын Төвшин бэрийн Отгон бүрэг. Энэ манай найзын өрөө юм аа. Натар Дашнимын Эрдэнэ үер гэдэг. Энд дээр төрөж. Энд хоёр сар. Тогтоосон анхны түрүүгээ. Ч баярлалаа байна. Хоёр юм. Тэглээ. Хараа хаан хаад. За нэг мөрний хаваатыг харж ирсэн болно доо. Өмнө нь чанаа. Зэр дан зүрээ зургаач. Тэгс. Би нэг 3 үрэл үйжсэн. Нэг 6-аад нэг нь цагаан дөрвөлээ. Нэг жоохон 15 орч уу. Тэгээ нэг миний эзэн жижиг түгээр гээд таангасан. Энэ наач бэлтгэсэн. Манайс батлаас. Атасч. Орд юм аа.
За энэхүү Өмнөгов аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчдын төв 58 жилийн өн барьцангал наадмын хурдан соёлын төслийн бэртийн уралдаан төрүүлж харагдсан хөтөлбөрийн алдар цолын дуудын шагналыг гартуул өгж байна. За түрүү мөнөд бол одоо Өмнөгов аймгийн Мандалаа сумын үеэс Дашнимын Эрдэнэ хоёрын хурдан дагаад өрөөг Өмнөгов аймгийн Цогтоо сумын үеэс Төвшин баярын Отхон мөрөв гэдэг залуу хойж хурдуулан төрүүлэн гэрж төмөн одныг өсгөж төмний ихийн алтан жолоо өргүүлсэн байгаа. За ам үзүүн Дунд аймгийн Хул сумын үе яаж Цэдэн живийн зэрэг дундын хурдан бууралрын одоо хурдулсан бол Айргийн 3 Дунд аймгийн Хул сумын үе яаж Жамбал дөржин мэмбэ хурдан Тэрүрээ хурдаллаа. Айргийн 4 Өмнөгов аймгийн Цогтоо сумын үе Санжаагийн Отхон бутын хурдан хулрээ хурдалж за Дунд аймгийн Хул сумын ангийн алдарт яаж Болдын бутгуугийн хурдан хөрөнгөрөө Айргийн дав тусаас урдлан ойсон эцэн онсон хүүхэд наадамчин олдон байсаглаа. За ингээд өмнгийн ширгалгавынхан алтан хувирн болсон Өмнөгов аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчдын төв 58 жилийн өн барьцангал наадмын хурдан соёлын төслийн бэртийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөтөлбөрийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өглөө. За Өмнөговын Цогтоо очууд бол одоо түрүүгэн бол одоо ямар ч хөрдсөн байгаа. За Мандалаа сумын үе яаж Эрдэнэ хоёрын хурдан загал өрөөг одоо Өмнөгов аймгийн Цогтоо сумын үе яаж Төвшин баярын Отхон мөрөв гэдэг залуу одоо ойж хурдлуулан түрүү мөгнөд хурдлуулж одоо ингээд Цогтоо очууд соёлын төслийн бэртийн уралдааны түрүү мөгнөг айрэгтэн одоо хурдлаа. Мөн одоо айргийн 4 Өмнөгов аймгийн Цогтоо сумын үе Санжаагийн Отхон бутын хурдан хулрын хурдалсан. За Цогтоо очуудаас одоо нутгийнхаа дэвжээн дээр аргагүй одоо энэ хөрөц зэрэгэлдээ орших аймаг сумдынхаа уяажтай хурд туваан одоос өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдж байна. За ингээд хурдан соёлын төслийн бэртийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөтөлбөрийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өглөө. Төмний их entertainment үзүүлж байна. За Өмнөговын аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчдын төв 58 жилийн өн барьцангал наадмын хамгийн отон уралдаан болох ирээдүйн өмнө нэг хурдан чандас даагны уралдаан чандас шалгаар газар газраас ударсан 44 хурдан даагнууд өнөөдрийн хоёр цэнгэл наадмын давтан доосон рекорд хинхөө гараанд гарсан байгааг үзэгчтэй охин харж байна. За ингээд Өмнөговын аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчдын төв 58 жилийн өн барьцангал наадмын 6 насны хурдан бэртийн уралдааныг бүрэн ихээр нь ингэж сайхан дэлгэрэнгүй үзүүлэхэд бид бүхэнтэй Өмнөговын аймгийн Цогтоо сумын ангийн алдарт яаж жаргал сайхны энх чимэг болон за түүний гэр бүлийн хүн дэлгэрэлтэй нар одоо хамтран ажилласан гэдгийг хэрхэн үзэгчтэй охин нийт одоо цогцоочуудаа охиндаа дуулгаж за хэмэрлэг өхний дэдийг өсөн өрөөж адуун зүргийн их ихвэлчээр эр өнөг болгоно нь босоод энтэж ойсон хүлэг болгоно нь хурдан байхын өрөө дэвшүүлье. За ингээд Цогтоо сум үүсгэн байгуулагчдын 58 жилийн өн барьцангал наадам ардын нэрийн хоёр цэнгэл наадмын босгон дээр өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ цаг мөчид хурдан даагны уралдаанаар хүргэжлэн үзэгчтэй охин төрж байна. За хурдан даагны уралдаанд бол одоо Өмнөговын аймгийн Цогтоо сумын байж Өөцийн Мимбагийн хурдан зээг дааг хонгоролцсон дааг гээд хоёр хурдан дааг одоо мордож байлаа. Зээг дааг нь өнөө жил одоо тун хурдан байгаа. За аймгийнхаа баруун бүсийн хурдан бэртийн уралдаанд харагдаад Цогтоо хайрхныхаа наадам дөрүүлээ тогоо хайрхны наадам мөн одоо төрөөмгнээ дурласан ийм одоо хурдан зээг дааг нь мордсон байгаа. Мөн одоо хонгоролцсон дааг нь мордсон. Өмнөговын аймгийн Цогтоо сумын байж Аюушчвийн хүүхэн баатын одоо хоёр хурдан хэр дааг нь хоёулаа мордсон байгаа.
За хөрчидөө өмнө гоёнгийн цогтоосон үүсгэн байгуулагдсны төв 58 жилийн өмнө ингээд наадмын хурдан дагараныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж өмнө гоёнгийн цогтоосон юу яаж аюушгүй хүүхэн баатарын хурдан хийрдэг өнөөдрийн наадманд одоо үзүүр дөхөн сайхан гарч ирээд уршилсныг үзэгчтэй ахын гарлаа. За хурдан даганы уралдаан дөнгөж иргсэн байгаа. Цууд одоо гүйцэд одоо сайхан задраагүй байгаа. За аргагүй бас одоо даагнад очтойхон дөргөн байгаа юм байна. Ингээд өмнгийн шаргалгаа үеийнхөө халтан хомрын болсон цогтоон гунтгийн тэнгэр дээр алтан доосоо эргэж байгаа. Энэ хурдан өмнө нөхүүдийн өнгөн дээр чухам одоо задрахад ямар хурдан хөлгөн гарч ирэх нь вэ гэдэг нь хэдхэн мөчийн дараа одоо өсөгчтэй охиндоо сайхан харуулъя. Дунд ваймгийн хулцсан юу яаж ямар дөржин мөрөг дөржин хурдан зээрдээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За энэ дунд одоо гараамартай хүүхэд нэлээд одоо жирээд үзүүр дөхөн гаргаж ирээд тавих юм байгаа ойлгоо дээ. За хийн дээр одоо сайхан халуун даагуус одоо гараад ирсэн байгаа. Дунд ваймгийн хулцсан ангин алдарт юу нэргэн мөчрөлийн үеэн дээрээс молдсон өлзийн өршлийн хурдан халуун даагуус одоо нэлээд нэгөрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дунд ваймгийн хулцсан юу яаж нямдэржийн хурдан хонгордаг 52 номертай мордсон мөн одоо харагдаад өнгөрж явах шиг байна. За одоо үзүүрийн дагнуудыг сайхан харуулнаа. За ингээд дунд ваймгийн дуусан юу яаж дэлгэр сайхны хурдан зээрдэг битүү цагаан нэмнэтэй мордсон тэр дунд талд одоо урьшлаад байгаа харагдаж байна. За ингээд хурдан дагны уралдааны өнгөн дээр бол одоо битүү цагаан нэмнэтэй зээрдэг нь одоо тэр дэлгэр сайхны хурдан зээрдэг одоо өнгөн дээр гараад ирсэн байгаа шүү үзэгчтэй. Тэр дунд талд одоо ногоон зээж нэмнэтэй улаан хавцтай үгээдээ сайхан хийрдэг гараад ирсэн байгаа. Өмнө ваймгийн цогтоосон юу яаж аюушгүй хүүхэн баатарын хурдан хийрдэг одоо гарч ирсэн байна. Хоёр хурдан хийрдэг мордуулсан байх ёстой доо. Дунд ваймгийн хулцсан ирээдүйн өмнөх хурдан дагны уралдаанд одоо нэг хийрдэг нь аяргдсан байгаа. Өмнө ваймгийнхаа өвөмсийн хурдан мөртийн уралдаанд мөн аяргдсан байгаа. За жижигхэн эмэгтэй хүүхэд унсан битүү нэмнэтэй зээрдэг бол одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр бол дунд ваймгийн хулцсан юу яаж ямал дөржин мөрөв дөржин хурдан зээрдэг байгаа. За морь тавиач нь үүргэн бол одоо мэдэн сан биелүүлж өгөөд л одоо зээрдэг нь тавиад өөрөө үлдэх шиг боллоо. За ингээд арын дагнуудыг хөл бол одоо саарах ягаачгүй байгаа. За зинхэр нэмнэтэй сайхан сааралдаа одоо гараад ирсэн уршилж байгаа. Дунд ваймгийн хулцмын ангин алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төсөө хэнэ сайхан хийрдэг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ наадлаар одоо сайхан хардаа гараад ирсэн дунд ваймгийн хулцмын төмөр чулууны хурдан хардаа одоо гараад ирсэн цээжнэтэй улаан хүмүүдтэй өгөхөд унсан хардаа юм байгаа. Засам дэвтэй хардаа. Энэ бол дунд ваймгийн хулцмын яаж төмөр чулууны хурдан хардаагаа. За ингээд үзүүрийн дагнуудыг одоо тун утгагүй үзэгчтэй охиндоо сайхан харуулна. Тод улаан шир цээжнэтэй сайхан зээрдэг гараад ирсэн бол өөцийн мэмбагийн хурдан хонгоролцсон да хамгийн цаадлаар одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За дунд ваймгийн хулцмын ангин алдарт яаж жаргал сайхны эрдэнэ төсөө хурдан хайрдаг. Энэ хэдэн дагныхаа өнгөн дээр дунд ваймгийн хулцмын ангин алдарт яаж нэргэн бочргалын одоо уян дээрээс мордсон дундгүй хултыг өлзийн өршлийн хурдан халуун даг гарч ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ одоо хоёр дагны өнгөн дээр гараад ирсэн хулдаг дунд ваймгийн дэлгэр хангаас өмнө төдвийн идэр мөнгөний хурдан хулдаг гарч ирсэн бол за өмнө ваймгийн цогтоо болсон юу яаж аюушгүй хүүхэн баатарын хурдан хийрдэг хоёр хийрдэг нь хоёулан гараад ирсэн уршилжээ. Өнгөн дээр дунд ваймгийн хулцмын юу яаж 7000 нэрдэн би одоо хурдан хүрэн даг гарч ирсэн хөтөлсөн байна. Өнгөрсөн жил одоо энэ хүрэн дагны эцэг хүрэн газар нь ховь шинхийн одоо үсгийн уралдаан өмнө ваймгийн цогцын сумын зохион байгуулагдсан засгийн газрын бүсийн уралдаанд бол одоо 8 дурдалсан. Өнөө жил дунд ваймгийнхаа мандлын хурд хаврын бүсийн хурдан мордын уралдаанд 6 дурдалсан. Тэр хурдан хүрэн газрынхын төлөв байгаа энэ дунд ваймгийн ховь сумын зохион байгуулагдсан ирээдүйн өмнөх хурдан дагны уралдаанд тархин дурлцаар байгаа дайрыг ярхан оруулаад давхар ягаар дэлгэр хангаа уулын дахлаг аймгийнхаа баруун бүсийн хурдан мордын уралдаанд харагдсан. Ийм одоо хурдан дагуугаа аман хүзүүн дээр гараад ирсэн зээрдэг бол одоо өмнө ваймгийн цогтоо болсон юу яаж чим ботын хурдан зээрдэг аман хүзүүн дээр гараад ирсэн уршаалаа. Өмнө ваймгийн цогтоо болсон юу яаж аюушгүй хүүхэн баатарын хурдан хайрдаг аяргийн 3 дээр байгаа ахаад хайрдаг нь аяргийн 5 дээр гараад ирсэн 4 дээр гараад ирсэн хэлүүн дагаыг танихгүй юм байна. Дунд ваймгийн луусмын дэлгэр сайхны хурдан зээрдэг одоо харин хэдэн дагны өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За дунд ваймгийн хулцмын ангин алдарт яа жаргал сайхны эрдэнэ төсөө хурдан хийрдэг мөн одоо харагдаад өнгөрч байгаа шиг байна. За ингээд одоо манай зургаас үзэгчтэй охинтой арын дагнуудыг захин харуулж байгаа дунд ваймгийн хулцмын төмөр чулууны хурдан хардаг одоо сая харагдаад өнгөрч байгаа шиг байна. За 3 сайхан одоо цагаан шаргад агаас одоо дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа. За өмнө ваймгийн цогтоо сум гэдэг бол одоо алдартан вьетнуудын өдгий сайхан нутаг энэ нутгаас одоо Монгол улсын алдарт вьет зовтон одоо 2 дөрөнгө гарсан байдаг. Монгол улсын алдарт вьет оржин манзарч Монгол улсын алдарт вьет гүүшгээд одоо 2 сайхан буурлуу яж юм бол одоо Монгол улсын алдарт вьет цолыг цогтоо сум асан бас одоо 1990 хэдэн он 20 дугаар зууны сүүл агтуул одоо хүрсэн байдаг юм байна. За тэр хоёр алдартынхаа одоо салган чадаа болсон олон сайхан алдарт вьетчд бол одоо өмнө ваймгийн цогтоо сумаас дөрөнгө гарсан байдаг. За энэ наадлаар яваад 52 дугаартай мөрдсөн хонгор дагуул дунд ваймгийн хулцмын яаж нямдэрчийн хурдан хонгор даг одоо мөрдсөн байгаа харагдаж байна. Ахаад одоо эмэгтэй хүүхэдээ сайхан хардаа гарч ирсэн дунд алдны яваад жижигхэн хонгор даг өмнө ваймгийн хам богцсон юу яаж буян үсгийн өргөд хоёрын хурдан хонгор даг одоо гарч ирсэн байна. Жижигхэн хүүхэдээ 01 номертай мөрдсөн хонгор даг бол одоо буян үсгийн өргөд хоёрын хурдан хонгор даг юм байгаа юм үзэгчтэй. За дэлгэсний харагдаж байгаа хоёр дагны өнгөн дээр одоо тод улаан шир зэжнэтэй сайхан хар ногоон дагныг одоо гараад ирсэн байна. За хүүхдийн номер харагдахгүй учраас одоо энэ ногоон дагыг бол одоо харин танихгүй даг одоо урьдчилаад байгаа харагдаж байна. За ингээд өмнөх студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран
Өмнө нь ширгаалгавынхаа алтан хоймрын болсон энэ Өмнөг аймгийн Цогтоосум үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн ам барьцангал наадмын 6 насны хурдан мөрдийн уралдааныг бол одоо бүрэн ихээр нүзэгчтэй хүндээ өргөж байгаа. За бидний нэвтрүүлэгтээ бол одоо Өмнөг аймгийн Цогтоосумын аймгийн алдарт байж за өнөөдрөөс одоо алдарт байцуулныхаа медалыг түмэн олонтойгоо одоо хамт хуваалцаж азраг ихэнсний мөрдийн уралдааныг ивент тэтгэн зохион байгуулсан Жаргал сайхны инх чимэг гэдэг үеж одоо хамтран ажилласан гэдгийг үзэгчтэй хүндээ дуулгасан байгаа. За мөн одоо Жаргал сайхны инх чимэг үеж гэр бүлийнхээ хамт дэлгэрэлтэй хамтаар одоо 6 насны мөрдийн уралдаанд 6-аас хойш хурдалсан Цогтоосумаас одоо хамгийн дээгүүр хурдалсан 2 мөрөнд одоо тус ур 300 мянган төгрөгийн одоо шагнал урамшууллыг одоо гардуулан өгж энэ цогтоонуудынхаа бас одоо уяачдын хөдөлмөрийг өндрөөр үнэлсэн ийм одоо захин арга хэмжээг зохион байгуулсан байгаа. За Дунд аймгийн хувь сумын яаж өлзий өршлийн хурдан халуун дааг өнгөн дээр нь Дунд аймгийн дэлгэр хангаа сумын төдвийн идэр мөнхийн хурдан хулдаа гарч ирсэн байгаа. Өөцийн Мянбагийн хурдан зээр дааг нь арын хэдэн даагны өнгөн дээр гарч ирсэн уршиллаа. Хонгор халдсан дааг нь мөн одоо гараад ирсэн байгаа. Дунд аймгийн хувь сумын яаж 5 мянган төгрөгийн хурдан хүрэн дааг нь одоо хөдөлсөн хэвээрээ урьдчилаад байгаа. Ам хөдөлн дээр нь Өмнөг аймгийн Цогтоосумын байж Чинбатын хурдан зээр дааг гарч ирсэн бол Өмнөг аймгийн Цогтоосумын байж Аюушгүй Хүүгэнбаатарын хурдан хаяр дааг хамгийн наадалд нь Ягаан цээжнээтэй одоо гараад ирсэн байгаа. Дунд аймгийн хол сумын зохион байгуулагдсан ирээдүйн шандас төлгөөд 2017 уралдаанд ам хөдөлгөөнд урдлаад Өмнөг аймгийн 70 гадаг дотноо зохион байгуулагдсан аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан ийм одоо хурдан дааг байгаа. За нөгөө хэр дааг нь одоо Дунд аймгийн 70-гийн хонгор увааны тахлаг нааданд бол хайрагдаж байсан. Өнөө жил одоо 2 хурдан хэр даагаар аргагүй одоо Сумар нутагтаа олон сайхан хариу руу өртөж ийм хөнгөх юм бол одоо Өмнөг аймгийн Цогтоосумын яаж Аюушгүй Хүүгэнбаатарын баг юм арын хэдэн даагныхын өнгөн дээр зээртэй гараад ирсэн байгаа. Өмнөг аймгийн Цогтоосумын яаж Өөцийн Мянбагийн хурдан зээр дагаа. Өмнөг аймгийн Цогтоосумын аймгийн алдарт яаж Алагмөрт Арднагийн отхон гэдэг хүний одоо адууны эцэгтэй ийм хурдан дааг байна. За толгойн шир цэжнээтэй улаан хувцастай үгээд сайхан цэгэн хонгор дааг бол одоо нэг 10-ийн бүрэн дээр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хүүхдийн номер бол одоо харагдахгүй байгаа учраас хонгор даагыг бол дараахан танихгүй дааг байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хардааг бол одоо Дунд аймгийн улс сумын байж төмөр чулууны хурдан хардааг одоо гараад ирсэн уршилж байгаа. Дунд аймгийн улс сумын Ямбал дөрчин бүрэг дөрчин хурдан зээр дааг наадлынхын халуун даагыг бол одоо танихгүй. Дунд аймгийн улс сумын дэлгэр сайхны хурдан зээртэй харагдаад өнгөрсөн Аюушгүй Хүүгэнбаатарын хурдан хаяр дааг энэ хэдэн даагныхын өнгөн дээр Дунд аймгийн дэлгэр хангаа сумын хурдан хормортой төдвийн идэр мөнхийн хурдан хулдаа гарч ирсэн. Нутгийн нүм бол одоо Панга гэдэг нэрээр нь хамтдаггүй сайн мэднэ. Пангагийн хулдааг бол одоо энэ хэдэн даагны өнгөн дээр гараад ирсэн байгаа. Аюушгүй Хүүгэнбаатарын 2 хаяр даагны нэг нь үзүүрийн 3 даагтай оролцож байгаа. Нөгөөх нь одоо үлдчих шиг боллоо. Өөцийн Мянбагийн хонгор халдсан дааг энэ 4 даагныхаа хамгийн ардалт нь байгаа харагдаж байна. Хамгийн наадалд нь яваад байгаа цагаан халуун дааг бол одоо Дунд аймгийн хувь сумын яаж өлзий өршлийн хурдан халуун даагаа. Аймгийн алдарт яаж нэргэн бичрэлийн вен дээр сумарсан ийм одоо хурдан дааг байгаа. За Өөцийн Мянбагийн зээр дааг хонгор халдсан дааг хоёр нь хоёулан гараад ирсэн байгаа да. Тэнхэр сэжнээтэй битүүний бараа нэмнээтэй сайхан зээр дааг нь өнөө жил одоо Өмнөг аймгийнхаа баруун бүсийн хурдан мөрдийн уралдаан 3 дэс сумын зохион байгуулагдаад айргийн урд хурдалсан. За мөн одоо Цогтоосумынхаа овоо хайрганы нааданд түрүү мөнгөнд хурдлаад тогоо хайрганы наадандаа түрүү мөнгөнд хурдалсан. Өнөө жил одоо 5-6 уралдаж за уралдсан болгондоо айргийн дөрөвнөөс одоо дааг байгаа. Ийм хурдан дагаа. Өнгөн дээр нь бол Дунд аймгийн дэлгэр хангаа сумын төдвийн идэр мөнхийн одоо хурдан хулдаа гараад ирсэн. Үзүүрийн 3 даагны баяр одоо үнцэндээ хэвээрээ яваад байгаа. За өнгөн дээр юм бол одоо Дунд аймгийн хувь сумын даваасан минь дэдэмбэ урдан хүрэн дааг хөдөлсөн хэвээрээ. Эцэг хүрэн газрыг нь өнгөрсөн жил засгийн газрын овын бүсийн урдан мөрдийн уралдаанд 8 турдуулсан юм одоо хурдан хүрэн газрыг байдаг. Өнөө жил одоо Дунд аймгийнхаа Мандны урд хаврын бүсийн урдан мөрдийн уралдаанд 6 турдуулсан. За арын 3 дааг нь одоо холбож аваа тоосон нөрөөтэйгээ хараад ханы өнгөний 3 дааган дээр энэ 3 даагаар нь орчоод нийлхэндээ үзэгчтэй. За үзүүрийн даагны уралдаан үнэхээр одоо сонирхолтой болгоно. 6 дааг бол одоо ингээд нийлж яваад ураг харагдах юм бол одоо өнгөний даагнууд одоо яг хэвээр яваад байгаа. За Дунд аймгийн хувь сумын даваасан минь дэдэмбэ хурдан хүрэн дааг нь хошуу үлгсэн хэвээрээ яваад байгаа. Ам хөдөлгөөн дээр нь Өмнөг аймгийн Цогтоосумын Чинбатын хурдан зээр дааг гарч ирсэн. Өөрийнх нь унган одоо юм байлаа. Өмнөг аймгийн Цогтоосумын байж Аюушгүй Хүүгэнбаатарын хурдан хэр дааг айргийн урдаар байгаа. За айргийн дөрөвдөр Өмнөг аймгийн Цогтоосумын Өөцийн Мянбагийн хурдан зээр дааг гарч ирсэн бол за цаатлаар нь одоо Дунд аймгийн дэлгэр хангаа сумын төдвийн идэр мөнхийн хурдан хулдаа гараад ирсэн байгаа. Дунд аймгийн хол сумын яаж өлзий өршлийн хурдан халуун дааг мөн одоо орж ирсэн уршилж байгаа. За ингээд 6 дааг бол одоо арийнхаа эдэн даагнаас нэлээд зэрэгхэн салсан байгаа. За энэ 6-аас одоо 5 нь бол одоо золлол нэг нь насагданда чухам одоо эдэн насагдах юм байгаа. Энэ бол одоо хэдэн жимөр уралсан ингээд 5-ыг нь мэрдэг 90-ийн тоглоом гэдэг аргагүй одоо хатуу тоглоом гэдэг нэг юм байгаа юм. За тэгтээ бол одоо тоглоом ихээсээ илүү хурдан мөрний уралдаан бол одоо үндэсний их өвс хоёр тусгаар тогтнолын нэгэн ном баталгаа. За ингээд Өмнөг аймгийн Цогтоосум үүсгэн байгуулагчны төв 58 жилийн амьд ингээд наадмын хурдан даагны уралдааны үзүүрийн 3 дааг одоо эргээд арийнхын 3 дааг тохож ирээд үзүүрийн 3 дааг нь ахиад одоо сэрээ явчих шиг боллоо.
За арын 3 дагныхын өнгөн дээр одоо дундгын дэлгэр хангаа төдөө идрэмгийн хурдан хулдаа хэвээрээ. За үзүүрийн 3 дагны өмнөний дагнуудын байр солигдсон байгаа Чинбатын зэр даг нь өшөөлгсөн аюулчгүй хүүхэн баатын хурдан хайртаа гурван талаар нь одоо хамт үзүүрүүд дулаараад ирсэн байна. Дундгын хулдын дамбын хурдан хүрэн даг байгаа. За ингээд үзүүр дээр бол одоо тоос ихтэй юм аа. Тэр жил 15 оны улсын наадмын дагны уралдааныг санагдуулсан ийм одоо өрөө болж өгч байна вэ. За ингээд цогтоо усмын аюулчгүй хүүхэн баатын хурдан хайртаа дөрүүлээд Чинбатын хурдан зэр даг хамт үзүүр хурдан цогтоочуу дагныхаа уралдааны дөрөв хамт үзүүр хүртлээ. За айргийн 3 дунд ангийн дэлгэр хангаас юм байж төдөө идрэмгийн хурдан хулдаа хурдаллаа. Айргийн 4 өмнө аймгийн цогтоо сумын яаж өөцсөн мэмбагийн хурдан зэр дагнарж ирж харагдаж байна. Айргийн 5 дундгой хулдын өлзий өршний хурдан халуунда за гарсан цагаас эхэлж хөтөлж уралсан дунд аймгийн хулд сумын бай 5 минут дамбын хурдан хүрэнdag арайхан ариг чаддаг 6 хурдлаа да мөн чиг одоо хөтөлсөн газрын нэг одоо 100-ны бараг 99% хөтөлж уралдаад үзүүр дээрээ найруулад ингээд 6 хурдлаж шиг боллоо. За додоод бол одоо дунд аймгийн хулд сумын яаж төмөр чулууны хурдан хартаа горж ирж байгаа үзэгчтэй ахнарж байна. Үзүүрийн 6 даг бол одоо арийнхаа дагнуудаас их бол одоо салсан юм байна. За долоогийн хартаа арийнхаа дагнуудаас одоо мэдэн зэрэгхэн байгаа байна. Энэ хартаа бол одоо Дундгой аймгийн хулд сумын төмөр чулууны хурдан хартаа одоо додоод хурдлан орж ирлээ. За 3 хүрэн даг орж ирсэн 3 эмэгтэй өгöd унсан байна шүү. За өнгөнийх нь бол одоо Дундгой аймгийн хулд сумын Жамбал дөржин мэмби одоо хурдан хүрэн даг байна. За дундлынхан Жамбал дөржин бүрүү дөржин хурдан хүрэн даг. Аюулчгүй хүүхэн баатын хурдан хайр даг одоо ардлынхан байлаа. Дундгойн дуусын дэлгэр сайхны хурдан зэр даг одоо мэдэн дээгүүрхэн орлоо. Тархин дурлаад байсан эмэгтэй хүүхэдтэй халиун даг бас одоо 12 3-ын багцаагаар орлоо. 3-аар орж исэн зэртэй байна. За хоёргоо төлөв байна. За би. Тоос мөвч. Чимбат чимэно. Гурван дагна хаа. Энэ манаави. Хортоороо залраа. Манаави. Хэвч. Хэвч. Тэр ингэцээ. Нэг орж байна. Инжин болтоо. Хонгороо даруулаас тэгээд. Үзүүр уралдаасан дээр жирэн байна тийм. Аа тийм. За хоёргоо санаач. За би цогтоосмын алдарт үеч өөцсөн баг юм байна. За зэр даг одон. Зэр даг нь эцэг талын хаагрын тулг гэдэг үнээс авсан юм аа. Бид төгсөн даагаа. Эцгийн манай цогтоогийн артнаг отхон гэж аймгийн алдарт үеч. Алаг мартаа. Тэдний оноо хулацааны төв. За энэ жил дурж байна. За энэ жил 6 мартлаа. Баруун бүстэй сайхан гурвуулсан. Гурвтараад ирээд аваа хайрхныхаа наадамд сайхан төрүүлээд сумын төгсөлтөд аяа хайрхны наадамд мөн төрүүлээд төрийн хан орч цэрэн дөржийн төгсөлтөд таваа хайрхны цэглэг наадамд 17 төрүүлээд өнөөдөр болсон харигдлаа. Зүгээр яг 6 оролцсон. Тамиг яхан юм байна. Хонгор алзандаа гэдэг авч. Хонгор алзандаа нэг 7-8 орчихоо яа. Тэгээ энэ жил 3 дагдаж ирсэн байсан. Нэг нь хойшоо сарын гол руу уян дундуур зарагдсан. Өчигд 3 хоног төлөө хойшоо. Дарханы хонгорсон сарын голын гол энэ урд хамаад зөөр юм гандаа. За энэхүү Өмнөг аймгийн Цогтоо усан үүсгэн байгуулагчдын төвөгт 58 жилийн ам барьцангал наадмын хурдан дагны уралдаан төрүүлж харагдсан ирээдүйн өмнө нөхөдийн алдар цолыг дуудаж шагнадыг гардуулан өгж байна. Цогтоо сумын мянгад малчид бол одоо энэ сум үүсгэн байгуулагчдынхаа төвөгт 58 жилийн ам барьцангал наадмыг сумынхан одоо засаг даргын намын газар иргэдийн төлөөлөлтийн хуралдаага хамтран ивэн нийтэн зохион байгуулж байгаа. Ингээ түрүү өмнө дурдсан Өмнөг аймгийн Цогтоо сумын байж аюулчгүй хүүхэн баатын хурдан тэр дагны байшаагныг гардуулан өгж байна. За ам үзүүн Өмнөг аймгийн Цогтоо сумын байж Чинбатын хурдан зэр даг хурдаллаа. За айргийн 3 Дундгой аймгийн Дэлгэр хангаас сумын байж төдөө идрэмгийн хурдан хулдаа хурдалсан бол айргийн 4 Өмнөг аймгийн Цогтоо сумын байж өөцсөн мэмбагийн хурдан зэр даг одоо хурдаллаа.
өнөө жил одоо аймгийнхаа баруун бүсгийн хурдан мөрдийн уралдаанд харагдаад овоо харихныхаа наадам дөрүүлээ тогоон харихны наадам мөн одоо дөрүүлсэн. За 7 дахь давхруугаараа сумынхаа наадам мөн одоо харагдлаа. Өмнөг аймгийн Цогтоо сумын Алагмөрт ангин алдарт байж Арднаагийн отгооны адууны угшилтай эцэгэл дараа ийм одоо хурдан дагаа байна да. За айргийн 4 бол одоо Өөцийн Мямбагийн хурдан дээр даа хурдалж айргийн 5 дунд аймгийн Хулц сумын яаж өлзийн өршлийн хурдан халуун даага одоо хурдалж уйсан эзэн унсаг үгээд наадамчин олноо байсаглаа. За энэхүү Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны төвд 58 жилийн аймбэр зингээл наадмын 6 насны хурдан мөрдийн уралдааныг Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран төмөн олон үзэгчтэй авахындан бүрэн ихээр нь толиуллаа. За ингээд энэ цаг мөчид хурдан дагны уралдаанд төрүүлж яригдсан хурдан шандас ирээдүйн төмөн эх хотын алдар цолыг одоо шагналыг гартуулан өгч баяр хүргэж байна. За өнөөдөр алдарт үе цолныхоо медаль баяр зангал наадмыг сум үүсгэн байгуулагчныхаа дүүх 58 жилийн аймбэр зангал наадамтай хамтдагхан зохион байгуулж алдраг их насны мөрдийн уралдааныг ивэн дэтгэн зохион байгуулсан Өмнөг аймгийн Цогтоо сумын ангин алдарт үеж Жаргал сайхны инг чимэг үеж одоо гэр бүлийнхээ хамтаар за айргийн 5-аас хойш урдалсан 6 насны мөрдийн уралдаанд одоо хамгийн дээгүүр урдалсан Цогтоо сумынхаа мөрдөд өөрийнхөө одоо хувийн зүгээс 200 мянган төгрөгөөр шагнаж урамшуулсан. За ингээд 6 насны мөрдийн уралдаанд нийт 12 мөрийг бас одоо 200 мянган төгрөгөөр тус одоо шагнаж урамшуулж энэ цаг мөчид одоо шагналыг нь гардуулан өгж баяр хүргэж байгааг үзэгчтэй охин харж байна. За Жаргал сайхны инг чимэг гэдэг үе сүүлийн үед одоо хурдан урдуулаг мөрд нь аймаг үсгийн уралдаанд одоо түрүү айрагт уралдан аймгийн алдарт үе шимэг хэрхэн сайхан алдраар ингрэмэд асан байгаа. Өнгөрсөн жил Өмнөг аймгийн баяр зангал наадам хурдан алга газаргаа айрагдуулаад Дунд аймгийн баяр зангал наадам мөн одоо айрагдуулсан мөн Өмнөг аймгийн Цогцын сумын зохион байгуулагдсан засгийн газрын овийн бүсгийн хурдан мөрдийн уралдаанд эрлээ дээд насны мөрдийн уралдаанд халдсан мөрөн бос одоо айрагдуулсан ийм одоо залуухан сайн уяачаа. Аав нь бол одоо аймгийн алдарт үеж аюур зүний Жаргал сайхан гэж сайхан буурал уяж хүн байлаа. Ингээд аавынхаа бас одоо үйл хэргийг үргэлжлүүлэн авч явж хурдан урдуулаг мөрдөө ууж урдуулан тусуур сойжийн эксилгүй одоо энэ цагт Эрдэнэт одоо хурдан хүлэг мөрдөө одоо ууж урдуулан аавынхаа уяаны эрдмийг өвлөн авч алдарт үеэ цолныхоо медаль баяр зангал наадмыг за Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчныхаа дүүх 58 жилийн аймбэр зангал наадамтай хамтдагхан өргөн дэлгэр сайхан зохион байгууллаа. За мөн одоо баяр зангал наадмын үеэр зохион байгуулагдсан хатарч мөрдийн уралдаанд түрүүлж харагдсан мөрдийн шагналыг гардуулан өгж баяр хүргэж байна. За ингээд эрхэм үзэгчтэй авахындан Өмнөг аймгийн Цогтоо сум үүсгэн байгуулагчны дүүх 58 жилийн аймбэр зангал наадмын 6 насны хурдан мөрдийн уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Үргэлжлүүлэн үзэгчтэй авахын Цогтоо сум үүсгэн байгуулагчны дүүх 58 жилийн аймбэр зангал наадмын хүчит өхийн барилдаанаас бүлээн авч үзнэ. За суула алдараа. Nadan çolsun bir
Монголын морин спорт уяачдын холбооноос манай сумын олон жил морь уйж байгаа олон сайхан хурдан хөдөлгөөдөө аймаг сум Хүсийн наадам хурдан өвгөн сойж хурдуулж байгаа уяачдаа уяачдын холбооны шагналыг олгох гэж байна. Өөцөөхтэй Батөрө бонд Монголын үндэсний хөвсөйд хурдан морины уралдааныг уламжлуулан дэлгэрүүлж үндэсний хурдан морины уралдааныг хөгжүүлэх хөвсөд гаруйгаа уснийг нөлөөлж Монголын морин спорт уяачдын холбооны эрдмийн очроодангаар шагналаа. Монгол улсын их хурлын байгаа Монголын морин спорт уяачдын холбооны ерөнхийлөгч Мэлэрхэн Баянкот тусан шагнална. За, өнөөгийн тогтоосон бортоолын малчин аймгийн алдартай өөцийн Батөрөднийг хүндэтгэн өгч байгаа нөхөд өгдөлтэй. За, нөхөд шагналаа. Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүн дэвшин байгаа. Монгол элбэг шагналын утга дараа гардаг эрдмийн очроо өгөн байгаа. За Бортоногийн аяч Сэнгэгийн том Батөрөднийг хүндэтгэн өгч байна. Заавал дараагийн уяачийн алдар шагналаа. Найзгийн аяч тэргийн аймагтайг хүндэтгэн өгч байна. За дараагийн шагналыг эзэн байна. Монгол Сумын наадам сайхан болж өглөө. Ингээд сумынхаа наадамд дээд болоо ихнаас газар хоёрын байлж мөн өөрөө энэ жилийн албартын медалгыг хийж байлж сумынхаа ард иргэдтэй энэ сайхан баяраа хуваалцаж тэмдэглэж өгөхөнд маш их баяртай. Энэ медалгын маань энэ сайхан цолны маань түшингэл аавын буюу баяр сайхан ахаа энэ цолонд хүрэхэд хамгийн их тусалтай болсон бол эрдэнэ төгссөн уяач маань байгаа. Тэгээд тэр хүмүүстээ маш их баярлаж талархаж байна гэсэн сэтгэлээ илэрхийлье. Мөн Тэнгэрээс аавны мэдээж ивэж байнга харж байдаг. Тэгээд энэ сайхан зөвхөн сумынхаа нэр төрийг гаргаад энэ нутгийн унсан бас угаасан газар гэдэг маань бас мэдээж ивэж байгаа. Тэгээд энэ сайхан баяр хаваалцаж байгаа маш их баяртай байна. Улсын хэмжээнд дөрөв эмэгтэй алдарт байж их цөөхөн байдаг юм. Нэг хүн байдаг, хорлоогой байдаг гэж сонсч байсан. Манай аймгийн хэмжээнд бол 2 дахь уяач, эмэгтэй уяач маань 2 дахь нь, мөн өмнөх уяач маань бол зөвхөн сумын хүн байгаа. Ингээ 2 дахь уяач нь бий байгаа. Тэгэхээр улсын цолонд хүрэх бол боломж байна тийм ээ. Байхаа гэж бодож байгаа. Мөр өртөн байна тийм ээ. За баяр наадмын талаар бас Дундгой аймгийн уяач сайн наадах байлаа тийм ээ. Тийм, ер нь бол Дундгой аймгийн уяач сайн наадсан. Мөн манай зөвхөн сумын уяачд маань ч гэсэн ер нь сүүлийн жилүүдэд ихсэн залуу уяачд их болсон тийм ээ. Цогцсон хүмүүсийн 93 жил, цогтоосон хүмүүсийн 58 жилийн баярын мэндийг нийт ард түмэнд төшөөж яа. Өнөөдрийн арга хэмжээнд 2 аймгийн 7 сумын 500 гал морь сайхан тахлаа. Манай наадмын жилсэн нийт одоо уяачдаас талархаж ирлээ. Манай сум бол Дундгой аймгийн хамгийн зөв байлтай сум. Энэ утгаараа Дундгой аймгийн хол дэгэр хангай хөлцийн цөмдийн уяачд ажилтны нааддаг. Ажил утгаараа манай наадмын өдөртөө сайхан болгодог. Амжилтын наадам бол араа онцгой болгосон суудлууд бид 6 насны бүгд тогтлоо. Төгсмөр дор дорн цолоолоо.
бас мэргэжлийн байгууллагыг өөрч телевизэн бичлэг хийлээ. Тэрэнд зориулсан дүү зарчим мөрдийн хашааг бий болголоо. За тэгээд нийт одоо хөдлөж байгаа уяачтай уулзаж Британий замын асуудлыг хоорондоо харилцсан төрөлсөн комитетийн асуудлыг ons сайхан наад билээ. Тэгээд одоо харамдж оролцсон нийт наадамжтай болон хамтран ажилласан эх орон телевизийн нийт иргэдтэй бас хойсоо болон сумын нийт ард иргэдтэй За энэ хөрхөн үзэгчтэй охиндээ Төмний студийн уран бүтээл чамд олон Өмнө Аймгийн Цогтгоо сум үүсгэн байгуулагчдын төвх 58 жилийн ам барьцангал наадмыг бүрэн ихээр бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Цогтгоо нутгийн хямралаг Төмний цог хямран нүргэлж өөдөө байх болтугай. Над шиг хурдан мөрний уралдааныг морин тэрэгэн дээрээс бичдэг байдаг болов. Улсын наадамд харагдахаар сайхан урд үйлгүүд байна да. За тэр ч яах вэ? Манай тэрэгний морчин дэлхийн хамгийн урдан үйлэг шүү дээ. Тийм үстэй ах минь. Айда. Horse power хурдан морны аминд юм ээ гэж. Сайхан идэм сайхан идэм. Зээлийн батлан даалтын санаа нь зээл авахыг хүссэн боловч харьцаа хөрөнгө нь хүрэлцэхгүй байгаа жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд зээлийн батлан даалт гаргана. Адууны GPS байршил дамжуулагч. Адууныхаа байршлыг утсандаа мессежээр болон интернетээр хүлээн аваарай. 8811 3315